Сайн байна уу, сонсогчдоо? Боловсролын тухай буу хаалын уриатай Цонхтой цаг подкастын шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийн дугаарыг уламжлалт ёсоор live stream XR студиогоос та бүхэнд хүргэж байна. За, өнөөдрийн маань дугаарт нэгэн сонирхолтой сургуулийн хэлбэрийн талаар танилцуулахаар Тэрэлж boarding сургуулийн гүйцэтгэх захирал Эс Цэндсайхан хүрэлцэн ирээд байна. Сайн байна уу? Сайн байна уу? За, Цэндсайхан, Тэрэлж boarding school-ийг талаар бол монголчууд бас харьцангуй мэддэг болсон. Boarding буюу байрлаж амьдардаг одоо боловсролын байгууллага бас манайд сүүлийн жилүүдэд нэмэгдэж байна. Тэгэхээр ер нь хоёулаа boarding school-ийн тухай ярилцъя. Гэхдээ тэрнээс өмнө та өөрийнхөө тухай танилцуулахгүй яаж боловсролын байгууллагад ажиллаж эхэлсэн бэ? Баярлалаа. Намайг Содномдоржийн Цэндсайхан гэдэг. За, би боловсролын салбарт яг ороод ажиллаж байгаа жил маань бол харьцангуй цөөхөн. Энэ миний 6 дахь хичээлийн жил. А гэхдээ хүүхдийн байгууллагын салбараар ярих юм бол бүр бараг ухаан орсон цагаасаа явсан гэж хэлж болно. За, миний үндсэн мэргэжил бол гадаад хэлний багш, орчуулагч мэргэжилтэй. За, дараа нь яг хүүхдийн зуслан олон улсын зуслангуудын одоо холбооны гишүүн болоод олон улсын одоо хүүхдийн найрамдал төвд одоо багш болоод, бид нар бол багш гэж ярьдаг тий, одоо олон улсад бол counselor гэж нэрлэгддэг, хүүхдийн тэр бүлгийн удирдагч хийдэг энэ мэргэжлээр мэргэшээд олон улсын сургагч багш болоод, за сүүлд хувийн хөгжлийн чиглэлээр мэргэшиж яг сургагч багш болсон. За, Монгол Улсын их сургуулийн багшлах дээд курсыг хамгаалахдаа болохоор яг хүүхдийн оролцоо тулгуурласан. Оролцоог хангаж гадаад хэлний мэдлэгийг хэрхэн сайжруулах вэ гэсэн чиглэлээр ингээд курсын ажлыг хамгаалаад явсан. Өөрөөр хэлбэл ер нь яг оролцоо дагнасан хүүхдийн байгууллагын мэргэжилтэн гэж ойлгож болно. За, boarding сургуультай холбогдсон түүх маань их сонирхолтой. Надад бол их сайхан санагддаг. Мэдээж үүсгэн байгуулагч маань Монгол Улсын гавьяатай багш Цэцэгмаа гэж багш байгаа. Тэгээд багш маань нэг удаа уулзъя, ажлын санал тавья гээд уулзсан. Тэгээд хүүхдийн байгууллагын та хэд бас гадарлах байх нэг би чинь бас сэтгүүлч хийгээд юм уран бүтээлийн нийтлэл энэ тэр байгуулаад найзуудаараа яг найрамдал зусланд ажиллаж исэн найзуудтайгаа хамт ингээд хувьдаа залуучуудын нэгдэл байгуулаад явж исэн л даа. Тэгээд энд Цэцэгмаа Цахимарал маань уулзъя гээд бид хоёр уулзсан чинь надаас аяг ур чадварын зүйлс асуусан. Тэгээд би өөрийгөө угаасаа нөгөө нэг захирал гэж харахгүй байгаа юм шүү дээ. Тэгээ байж байгаад надаас давуу талаа хэлээч гээд хэлсэн байхгүй. Тэгээ би яг өмнө нь нэг тийм айхтар бодож үзэж байгаагүй юм билээ. Яг миний давуу тал яг юу юм гэж нэг тогтож бодож байгаагүй юм билээ. Яг ерөнхий ур чадваруудаа бол мэддэг. Тэгээ яг тэр үед ингээд хэсэг ингээд зогсож авч байгаад би миний ер нь хамгийн давуу тал гээд би хүнд гайхуулаад хэлвэл юу юм бол гэж бодсон чинь би хүүхдэд аягүй хайртай. Тийм бүр байгалийн тийм өгөгдөлтэй хүн байж таараад тэрийгээ хэлсэн чинь захирал маань ингээд миний юм тэмдэглэж авч ирсэн. Дэвтрээ ингээ хааш тавьснаа. Хүүхдийн одоо хүүхдтэй ажиллах гэж байгаа хүнд бүр хамгийн нэгдүгээр тавигдах ёстой чанар чамд байдаг юм байна. Тэгвэл тэгэл болно гэсэн үг. Гээд аюу бид тэр анхны яриа ингэж өрнөөд тэгээд би Тэрэлж boarding сургуулийн гүйцэтгэх захирлаар 19 оноос хойш томилогдоод ингээд 5 дахь жил маань 6 дахь хичээлийн жил маань эхэлж байна даа. За, тэгэхээр бас айгу сонирхолтой байдлаар одоо гэх өөрөө өөр заримдаа бид нар өөртөө байгаа потенциалаа мэддэггүй, гаднаас хүмүүс харчихсан байдаг те, чам нэг ийм боломж байна даа гээд харчихсан. Тэр шиг одоо сургуулийн захирал бол таныг анхнаасаа л энэ хүн бол боловсролын байгууллагыг удирдаад явах, авч явж чадах ингээд залуу удирдагч гэж харж ирсэн, бас айгу сонирхолтой. Тэгээ яагаад тэгэхээр boarding school гэдэг бол маш онцлогтой төрлийн сургууль. Сонсогчид маань бас мэдэх байх. Ер нь ингээд бусад орнууд ч гэсэн байдаг. Хүүхдүүд одоо хичээлийн 5 өдөр сургууль дээрээ байрлаад дотуур байранд амьдраад, харин амралтын 2 өдөр гэртээ харьдаг иймэрхүү журмаар хичээлдэг. Энэний бас олон зорилгоор boarding school-уудыг ажиллуулдаг. Жишээ нь Монгол улсын нөхцөл гэх юм бол сумд дээр дотуур байртай сургуулиуд хичээлдэг. Мал доторт явцсан аав ээж нь одоо сургууль хүүхдээ хүргэж өгөх боломжгүй үед нь хичээлүүлдэг. А тэгвэл ер нь Тэрэлж boarding school-ийн одоо boarding байгаа зорилго нь гол үндсэн одоо яагаад энэ boarding school-ыг анх байгуулж исэн бэ? Аа. За, манай үүсгэн байгуулагчид хэлэхдээ бид нар бол дэлхийн бараг номер 1 агаарын бохирдолтой, замын түгжрэлтэй хотод амьдарч байна. За, тэгээд хүүхдүүд маань нэг ангид суух одоо суралцах сурагчдын тоо тэгээ аль хэзээний стандартыг даваад өнгөрч гэсэн ийм том том асуудлуудтай боловсролын салбарт тулгарсан энэ асуудлуудыг шийдвэрлэх алхам хий гэж зориод энэ төслийг анх санаачилсан юм билээ. Тэгэхээр ер нь шинэ төсөл, шинэ санал санаачлага бол ямар нэг асуудлыг барьж яваа шийдвэрлэх арга замыг л хайж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө Улаанбаатар хотод түгжрэл, утаа, стресс тэ гэх мэтчлийн аюулгүй байдал одоо ингээд нүүрлэчхээд байгаа нь бодит үнэн. За, энийг шийдвэрлэх алхам нь boarding сургууль буюу хотоос гарах. Энэ арга зам юм байна гэж үзээд манай сургуулийн төсөл 18 онд эхэлсэн юм билээ. Тэгээд 17 онд эхлээд 18 онд барилга маань баригдаж дуусаад бүтэн нэг өвлөө туршиж үзчихээд 19 онд хүүхдээ авч ирсэн. Би бас энийг аюу том давуу тал гэж боддог. Гэдэг нь одоо байшин сав халаалт халаалт тийм бүх зүйлээ шалгаж байгаа гэсэн үг. Тэгээ би энэ дээр бүр онцолж хэлмээр санагдаад байдгийн. Багш хүмүүсийн үүсгэн байгуулсан сургууль. Багш хүн гэдэг бол нөгөө байгалиасаа өгөгддөг тий бүр аргагүй ингээд юу гэдэг цоо шинэ барилга бид нар ч гэсэн одоо цоо шинэ барилганд нүүж ороод гэр бүлээрээ ороод амьдрах уу гэвэл бас л бодож үзнэ. Өвөл халаалт яах вэ? Цахилгаан дулаан яах вэ? Төвийн шуум маань яах вэ гэдэгтэй адилхан. Гэтэ шууд тэнд хүүхэд аваагүйгээр хариуцлагатайгаар яг бүтэн нэг жилийг туулаад болж гин гэснийхээ дараа одоо үйл ажиллагаагаа эхэлсэн хүртэл нөгөө л хүүхдээ гэж боддог багш хүний одоо байгалийн өгөгдөл инстинкт нь үйлчилжтэй л гэж боддог шүү дээ тийм. Тэгээд энэ үйл ажиллагаа эхэлсэн. Тэгэхээр энэ нөгөө нэг одоо жишээ нь манай эцэг эхчүүд одоо хүүхдүүдийн манай асран хамгаалагчид өдөр болгон хүүхдээ хүргэж өгөөд оройн нь авах гэх мэтчлэн асуудлуудыг хөнгөвчлөөд өгчөж байгаа юм. Тэгээд 7 хоногт нэг л удаа өргөж өгнө, нэг л удаа тосож авна гэсэн үг. За тэгээд хотын стрессийн түгжрэлээс үүдэж байгаа одоо түгжрэл бид нар хэдэн цагийг алдаж байна. За тэгэнгүүт одоо хамгийн цэвэр агаартай одоо жуулчдын очдог байгалийн үзэсгэлэн бүрдсэн горхи тэрэлж гэдэг бол өөрөө бүр гайхалтай сонголт гэж харж байгаа. Манай сургуулийн эргэн тойрныг та бүхэн хэрвээ очиод ингээ харах юм бол үнэхээр гайхалтай. За өвлийн утаанаас хол, за тэгээд түгжрэлгүй учраас стресс маш багатай, зөвхөн өмнөх сурах, хөгжих, сургах, хөгжүүлэх гэсэн энэ одоо ажилдаа аль аль нь фокуслах боломжтой. Үүнийг хангаж өгснөөрөө их онцлог. Тэгэхээр энэ асуудлыг барьж авсан ийм аргаар шийдвэрлэх гэж оролдож байгаа сургууль гэсэн үг. Тэгээд хүүхдүүд нэгд өдөр хичээлдээ бүгд автобусандаа сууж хотоос очоод хичээлдээ хийж байгаад 5 хоног хамтдаа байрлаад буцдаг. Тэгэхээр мэдээж хүүхдүүд эцэг эхээс хол байна гэдэг бол бид нар эцэг эхчүүд хүүхдийг асран хамгаалах энэ бүх үүргийг эрхээ тодорхой хугацаагаар одоо багш нарт шилжүүлж байгаа юм маш том харилцаа шүү дээ тий. Одоо өөрийнхөө гаргасан хамгийн хайртай үнэ цэнтэй хүнийг түр хугацаагаар дотор байрны багш нар болон сургуулийн одоо захиргаа удирдлага хамт олон аюулгүй байлгана гээд ингээд өгч явуулдаг. Тэгэхээр нэг талаасаа бол энэ бол маш нарийн харилцаа. А нөгөө талаасаа бас заримдаа эцэг эхчүүдэд бас сэтгэл зүйн хувьд бэрхшээлтэй байдаг байх та. Тэгэхээр ер нь хүүхдээ бид нар одоо жишээ нь ингээд boarding сургуульд явуулъя гээд шийдэж байгаа бол эцэг эхчүүд юу юунд анхаарах хэрэгтэй вэ? Юу юуг нь шалгах хэрэгтэй вэ? Тэгэхээр бид нар тэр дотор очиод амьдарч чадахгүй шүү дээ тийм. Энэ boarding сургуулийг за манай сургуулийн үүсгэн байгуулагдсан шалтгаан нь энэ байдаг бол бас нөгөө талаасаа хараад үзэхээр boarding сургуулиуд ер нь дэлхийд нэлээд эрчээ авч байгаа. За бас нэг судалгаа хийсэн намайг анх ажилд орж байхдаа төслөө хүлээж авч байхад одоо хүүхдүүд нөгөө гадагшаагаа их дээд сургуулиудад apply хийгээ те ингээд анкетаа явуулаад ингэхээр ердийн сургуульд сурж байснаас илүүтэй байрладаг сургуульд амжилттай байрлаад одоо тэр нөгөө бусдад дасан зохицох алхмыг даваад гарсан хүүхдүүдэд тэтгэлэг олгогдох нь бас илүү байна гэсэн ийм судалгаа байж байсан. Тэгээ бид нар яг тэр судалгааг нөгөө Малайз чиглэлийн одоо зүүн өмнөд Азийн дунд сургуулиудын судалгаан дээр гаргаж үзээд тэгэхээр энэ маань бас давхар нөгөө хүүхдээ бие даалгах нөгөө хотын асуудлыг шийдвэрлэхээс гадна бас ирээдүйд хүүхдийнхээ сурч боловсрох цаашдаа гадны томоохон их дээд сургуулиудад үргэлжлүүлэн суралцахад одоо дэмжлэг үзүүлэх бас нэг юм зорилго байгаа. Тэгээд тэлгүй яг ер нь энэ дасан зохицох, даван туулах энэ бусдтай хамт амьдрна гэдэг чинь өөрөө бас тийм нэг тийм амархан зүйл биш. Ерөөсөө boarding сургууль бол гэр бүлийн нэг томсгосон хэлбэр л гэж ойлгоно. Гэр бүл дотор одоо бүгд эрүүл саруул хоол идэх ёстой, өвдгөө байх ёстой, бие биенийгээ халамжлах ёстой, одоо эрүүл ах хүүхдийнхээ аюулгүй байх ёстой, сургах хөгжүүлэх ёстой юу гэдгийг энэ бүх зүйл яг тэрэнд яг зэрэгцээл явж байдаг. Аа үүнтэй зэрэгцээд бас нөгөө гэр бүл дотор ч гэсэн нэг үл ойлголцолтын асуудал эсвэл бие биенийгээ харилцан дэмжих юм харилцааны асуудлууд явж байдаг. Мөн тэнд амьд хүн байгаа учраас энэ асуудал бас яг л явж байдаг. Таны хэлж байгаа яг үнэ ингээд 5 хоног хүүхдийнхээ асран хамгаалах одоо эрхийг шууд тухайн сургуулийн удирдлагад шилжүүлж байна гэсэн үг. Тэгэхээр хэрвээ би байсан бол гэж би бодож үзээсэй гэж эцэг эхчүүдийг боддог. Ингээд би 11 настай 6 дугаар ангийн хүүхэд. За би 11 настайдаа гэрээсээ хол 5 хоног танихгүй хүүхдүүдтэй 3 ингээд гурвалхнаа дөрвөлхний өрөөнд байхад ямар байлаа? Би зусланд явж байхад ямар байлаа? Хэдийн хугацаанд дасан зохицож байлаа гэдгээ нэг санаад үзээсэй гэж үзэж байгаа. Зайлшгүй хийх алхмууд бол заавал очиж үзэх. Заавал очиж. Ялангуяа Монгол дахь boarding сургуулиуд дээр. Бид нар одоогийн байдлаар бол Улаанбаатар хотын төвөөс алслагдсан байдлаар одоо boarding хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байгаа хамгийн туршлагатай boarding сургууль гэж хэлж болно. Яагаад гэхээр бид нар 5 жилийг амжилттай даван туулчихсан байж байгаа. Тэгээ энэ хугацаанд бид нар жишээ нь анх бол даваа гарагт хүүхдүүдээ авдаг байлаа өглөө. Тэгтэл даваа гарагт яг бидний хүүхэд авах нөгөө томчуудын маань ажилд явах хоёр яг зэрэгцээд ингээд 7 хоног маань их юм стресстэй эхэлдэг болж таарсан. Тэгээ очиод юмаа цэгцлээд эхлэх гэсээр л өдрийн тал явцдаг гэдгийг мэдэж авсан. Аа окей, тэгэхээр бэлтгэлтэй хүн угаасаа амжилтанд хүрнэ, ойлгомжтой. Тийм учраас бүтэн сайнны орой. Ням гарын оройгоо цуглаад очоод сайхан бэлтгэлээ хийгээд хурлаа хийгээд ирэх 7 хоногийнхоо хөтөлбөр төлөвлөгөөг ярилцаад ингээд нэгтгэхдээ аажуу тайван эхэлдэг болсноос хойш бас нэлээх тэгээ бүтэн сайнны орой чинь харьцангуй хөл хөдөлгөөн багатай учраас аюулгүй тээвэрлэлт хийхэд хүртэл амар болж байгаа. За тэгэхээр хүүхэд чинь ямар орчинд амьдрах юм? Байр нь хэдэн жил болсон юм? Халаалтуул, агааржуулалт, бусад систем баталгаатай юу? Туршигдсан уу? Улсын комисс хүлээж авсан уу гээд л эхэлнэ. Бид нар энд ямар нэгэн бараа бүтээгдэхүүний тухай яриагүй. Бид нар амьд хүн, хүүхэд, насанд хүрээгүй хүүхдийн тухай ярьж байна, тэ? Ялангуяа одоо юу гэдэг үр хүүхдээс илүү үнэ цэнтэй зүйл гэж энэ амьдралд ер нь бас байна уу гэж бодоод үзвэл үгүй. Тэр ийм үнэ цэнтэй зүйлээ танихгүй хүнд итгэл хүлээлгээд өгч. За итгэж байгаа нь сайн хэрэг. Гэхдээ итэг гэхдээ шалга гэдэг үг байдаг те. Шалгаад үз л гэж хэлэх гэж байгаа. Өөр өөрийнхөө яг ингээд онцлогтойгоор үйл ажиллагаа явуулж байгаа хэд хэдэн сургуулиуд бас нээгдсэн. Тэгээд алинд нь ч байлаа гэсэн хөтөлбөрүүд нь харилцан бас адилгүй учраас ямар ч очоо заавал үз. Хоёрдугаарт ер нь бол хүзүү хаашаа толгой тийшээ гэдэг бас үг байдаг. Байгууллагыг удирдаж байгаа хүний хариуцлага, харилцаа хандлага гэдэг бол өөрөө ихийг өгүүлдэг гэдэгтээ та санал нийлэх үү? Тийм тий. Аха. Тэгэхээр мэдээж түрүүний нөгөө Цэцэгмаа захирлын хэлсэн жишээг би яагаад ярианыхаа эхэнд хэлж байгаа вэ гэхлээр хүний хүүхдийг хүлээж авчаад өөрийн хүүхэд мэт хайрлахгүй. За яг бүр төрсөн хүүчгээ байг л дээ. За гэхдээ ийм сэтгэл гаргахгүй гаргах гаргахгүй гэдэг чинь хүний хандлагаас шууд харагдана шүү дээ. Тэгэхээр энийг бүр заавал уулзаж үзээд яг хүүхдтэй тулж ажиллах хүмүүстэй бас нэг уулзаад үзээрэй гэж хармаар. Дээрээс нь баг хамт олонны тогтвортой байдал. За дахиад л нөгөө зан сайтай газар хүн болгон цуглана. Замаг сайтай нууранд шувууд чуулна гэдэгтэй адилхан стресс багатай, дарамт шахалт багатай, цалин урамшууллын систем нь тогтчихсон. За юу гэдгийг хүүхдүүдийнх нь үр дүн хэзээний гарчихсан ийм газар бол ерөнхийдөө ажилтан албан хаагчид зөвхөн багш нар гэлтгүй харьцангуй тогтвортой байдаг. Тэгэхээр ер нь баг хамт олонны тогтвортой байдал бол нэлээ их юм өгүүлнэ гэж би харж байгаа. Хамгийн багадаа ядаж 50-60%. 3-аас доошгүй жил ажилласан байх энэ тогтвортой байдлыг бас анзаараад үзээсэй. Тэр хүмүүс чинь үр дүнгээ мэдэж байгаа. Тэр хүн чинь алдаагаа мэдэж байгаа. Ялангуяа удирдлагын тогтвортой байдал бол маш чухал гэж би хувьдаа харсан. Тэр чинь байгууллагын соёлыг бариад бодлогыг тодорхойлоод явж байгаа учраас. За тэгээд мэдээж хоол, за дараагийн одоо хөтөлбөрийн бол бүр дараа дараагийн асуудал. Тэгэхээр амнаас аюулгүй байдал, итгэл хүлээх чадвар гэж би бол харсан. За одоогийн байдлаар дэлхийд бүр яг чансаагаараа тэргүүлдэг боардын сургууль бол Швейцарт байгаа даа тий. За тийшээ манай Монголд ч бас яг Швейцарын боардын сургуулийг төгссөн хүмүүс байдаг шүү дээ. Бас нэлээд өндөр боловсрол эзэмшснээс гадна дэлхий дахинд нөхөрлөлийн сүлжээтэй болцсон байж байгаа байхгүй. Энэ нь улс төрийн, бизнесийн, хувийн амьдралын ингээд нөхөрлөлийн бүх салбарт маш гоё тэгш үйлчилж байдаг. Тэгэхээр Монголд бол яг энэ boarding сургуулийн ер нь бас сонгодог суурийг бол би Монтурк тавьсан гэж боддог. Үнэхээр ийм сонгодог системийг бий болгосон. Одоо ялангуяа бидний үеийнхэн байдаг шүү дээ. Ингээд нэг юм бүтэн үе гараад ирсэн тий. Хоорондоо маш гоё нийлдэг, нөхөрлөдөг. Одоо яг бүх салбарт ингээд байр сууриа эзэлсэн. Би биенийхээ бизнесийг ингээд ажил хэргийг дэмжиж явдаг ийм гоё. Дээрээс нь найз нөхөрлөл гэдэг зүйлийг бол худалдаж авах боломжгүй. За дурсамж гэдэг зүйл амьдралыг хамгийн сайхан байлгадаг зүйл. Энэ бүх зүйлийг тэр ингэж одоо бүр хөрс суурьаар нь сайхан тавьсан газрыг бол би Монтурк гэж боддог. Одоо бол эмпатийн нэрээр үйл ажиллагаа явж байгаа. Тэгээд ер нь бол тэр сургуульд бол boarding сургуулийн үүсгэн байгуулагч талархах хэрэгтэй байх гэж бодож. Энэ ташуунд би бас хэдийгээр би суралцаж байгаагүй ч гэсэн тэрний төгсөгчд тэдний төгсөгчдийн хүүхдүүд одоо манай сургуульд аягүй их байдаг байхгүй. Өөрсдөө тэр boarding сургуулийн үнэ цэнийг мэддэг учраас өөрийнхөө тэр авсан мэдрэмжийг хүүхдүүддээ бас өгье гээд манай сургуульд одоо хоёроор гурваараа сурч байгаа хүүхдүүд аягүй их байгаад байдаг. Тэгэхээр таны сая яриан дээрс нэг одоо сонирхолтой юм хэлсэн дурсамж гэдгсэн те бид нар одоо хэтэрхий их сургуулиудыг нөгөө хичээл сурлага одоо амжилт те хэдэн хүүхэд нь ямар сургууль төгснө гэдгийг мэдээж харж авдаг. Гэхдээ давхар нөгөө хүүхдээ санах зүйл бол хүүхэд нас нь учраас сургуульд сурж байгаа одоо дурсамж нь ямар байна вэ гэдэг одоо. Хааяа анхаарахаа больчихсон байдаг тий. Миний хүүхэд аз жаргалтай байна уу? Миний хүүхэд гоё туршилтыг бүтээж гинүү? Сайхан найз нөхөрлөж гинүү гэхээр тэгэхээр одоо академик руу орохоос өмнө хэдүүлээ тэрэлж boarding school-ийн хувьд жишээ нь хүүхдүүдийнхаа нөхөрлөл, энэ харилцаа холбоог яаж дэмждэг вэ? Мөн таны ярьсанчлан хаа газар хүн байгаа газар харилцаа, харилцаа байгаа газар зөрчил үүсдэг. Тэгэхээр харилцааны зөрчлүүд хүүхдүүд хоорондоо муудалцлаа, үл ойлголцлоо. Энэ үед бас сургууль яаж энийг шийдээд тухайн хүүхдүүд үргэлжлүүлээд хамт амьдраад сураад явах боломжийг бүрдүүлдэг вэ? Тэр нөгөө одоо би бол хүүхдийн байгууллагын ажилтан гэдгээ тодтогч хэлээд байгаа маань ерөөсөө яг энэ л учир байгаа. Академик боловсрол бол би бол Монгол багш нарыг, Монголын багш нарыг чадварлаг гэж боддог. Хөтөлбөр ойр ойрхон солигдоод байхгүй. За бичиг цаасны ажлаар айхтар дараад байхгүй. Зөвхөн яг багшлах ажилд нь анхааруулж чадвал Монгол багш нар үнэхээр мундаг. Дээрээс нь үнэхээр сэтгэлтэй бөгөөд ачаалал даадаг. Үнэхээр сайн. Тэгэхээр тэр багш нарыг багшлах боломжийг л ингээд илүү төдөө зүйлээр дарахгүйгээр ингээд дээрээс нь цалин урамшуул хангалттай байхад бол би Монгол багш нарыг дэлхийд өрсөлдөхүйц гэж хардаг гэдгийг нэгдүгээрт хэлье. Boarding сургуулийн онцлог нь академик боловсрол, хүүхэд хөгжил хоёрыг зэрэгцээд явж байгаа. Нэг харахаар зуслан юм шиг тий ингээд нэг харахаар яг ингээд сургууль юм шиг форм өмссөн хүүхдүүд ингээд явбал энэ хоёрын одоо яг ингээд 50 50% байна л даа. Тэгээд хүүхдийн байгууллагын ажилтан, хүүхдийн байгууллагад ажиллаж исэн суурьтай хүмүүсийн ажиллахаас өөр арга байхгүй. Академик боловсролыг бол манай Монгол гадаад мэргэжилтнүүд багш нар бол чадвартай сайн аваа явдаг. Жилээс жил сайжраад ингээд олон улсын шалгалт өгөө явчихсан. За энэ тухай бид нар тусдаа ярих байх. А гэтэл тэнд чинь нөгөө амьд хүн байгаа, хүүхэд байгаа. Тэгээ хүүхэд тоглох хэвээр, хөгжих хэвээр, тоглож байхдаа хөгжиж байгаа. Ярьж байхдаа хөгжиж байгаа, сонсож байхдаа хөгжиж байгаа. Бид нарыг харж үлгэрлээ сурч л байгаа. Тэгэхээр тэр бүхий л одоо хөгжих боломжийг олгохын тулд одоо юу гэдэг заавал багш зааж иж хүүхэд хөгждөг гэсэн үг биш. Би биенээс аягүй сайн суралцж байгаа. Тэгээд ямар хүүхдүүд бие биенээсээ хамгийн суралцдаг вэ гэхээр нөхөрлөж байгаа хүүхдүүд аягүй сайн суралцдаг. Тэгээд одоо хүүхэд нас гэж бодохоор хамгийн түрүүнд найз нар л санаанд ордог ч тийм амьдралын хамгийн одоо гайхалтай дурсамжийн эзэд бол хүүхэд насны л найз нөхөд байдаг. Тэгээд тэр ч утгаараа хүүхдүүд маань бол чамгүй бас хүнд бэрхийг давна. Энэ чинь нөгөө харилцааны зөрчил, үл ойлголцол, гомдно, уйлна. Тэгээ энийгээ давсны дараа одоо хичнээн мундаг болчхоод байгааг нь би хүн болгонд харуулах юмсан л гэж бүр боддог. Тэгээд хүн байгаа газар харилцаа, харилцаа байгаа газар зөрчил бол гарцаагүй гэдэг шиг би танд нэг инээдтэй гэж хэлэх үү надад хөөрхөн санагдаад байдаг одоо зөрчил гэж хэлэх үү юу гээд зөрчил гарцаагүй. Гэхдээ энийг хэрхэн даван туулах вэ гэдэг талаар л ярих гээд байна л та. Манай сургуульд хэд хэдэн ихэр хүүхдүүд байна. Нэг хэсээ ихрүүд, хоёр хэсээ ихрүүд гэ. Тэгээд тэр хүүхдүүд яадаг вэ гэхлээр одоо энэ чинь ингээд яг нэг ээжийн хэвлийд бойжоод төрөөд төрсөн цагаасаа хойш яг ингээд өдөр алгасгүй хамт байсан хүүхдүүд тэрнээ хоорондоо муудаад үздэг тохиолдол гардаг байхгүй юу? Дандаа биш л те. Гэхдээ л муудалцсан. Тэгээд манай эцэг эхчүүд юу гэж ойлгодог вэ гэхээр сурагчдын маань ар гэрийнхээ ойлгохдоо ингээл юм жоохон муудалцах зөрчилдөхийг бол маш их юм өндөр түвшинд хүндээр хүлээж аваад байдаг. Тэгэхээр яг мэдээж хүн дээр хүлээж авах зөрчил бол мэдээж байна. Энээс тусдаа ингээд бага зэргийн зөрчил санал нийлэхгүй байх бол өөрөө эрүүл үзэгдэл гэдгийг хэдүүлээ эхлээд томчууд нь эхлээд ойлгох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр манай хүүхдүүд бол ер нь сайн ойлгодог. Тэгээ тэрний жишээ нь тэр байхгүй ингээд нэг яг нэг гэрийн бүр нэг <laughs> эсэн ихрүүд хүртэл санал зөрөлддөг юм бол өөр өөр айлын өөр өөр насны хүүхдүүд тэр битгий хэл томчууд ингээд нэг дор байгаа тохиолдолд санал зөрөлдөх бол бүр байж болох зүйл шин. Аа харин тэрийгээ хэрхэн зөвөөр илэрхийлж сурах вэ? Би чамтай санал нэгдэхгүй байна гэдгийг хэрхэн илэрхийлэх вэ? Аа би ч гэсэн нэгдэхгүй байна. За тэгвэл хоёулаа бухимдсан байгаа үедээ ярилцахаа илүү жоохон тайвширч байгаад ярья гэдэг ийм нэг техник. За дээрэс нь нэг юм аягүй олон юм харилцааны зөрчлүүдээс одоо авардаг гэж хэлэх үү нэг бяцхан аргууд шүү дээ. Хүнтэй аягүй гоё мэндэлждэг. Тэгээ яг ижил тэгш түвшинд хүндлээд харилцчихдаг. Хийсэн зүйлд нь талархаж. Энэ бол ингээ харилцааг бараг 50% хөнгөвчилж байгаа байхгүй харилцааны хүндрэлийг. Тэгээ энийг ингээд хэвшүүлэх хүүхдүүдэд. Ааха манай сургуулийн хаа ч очисон мэндлэе, хүндлэе, талархъя гэсэн уриа бичээтэй байж байдаг манай хүүхдүүд хамгийн түрүүнд мэндэлж сурдаг. Бүгд сайн байна уу өглөөний өрөөний мэнд, өдрийн мэнд сайхан хоолоорой баярлалаа, угаагч эгчдээ баярлалаа, тогоочдоо баярлалаа. Энэ бол бүр ингээ хэвшчихсэн. Тэгээд тэгэж хэлж талархлыг сонсож байгаа ажилтан хоолоо хийхдээ хоолоо аягалж өгөхдөө ямар таатай байх вэ? Тийм энерги сэтгэлгээгээр хийсэн хоол ямар амттай эрүүл байх вэ? Тэ багшаа баярлалаа. Та тэгэхэд намайг нэг зэмлээгүй юу? Тэр тэгэхдээ яг оносон үг байсан шүү. Тухайн үед сонсоход хэцүү байсан. Гэхдээ одоо бодоход тэр намайг ухааруулсан гэж ийм үгийг сонсож байгаа багш хүн ямар урам зоригтойгоор хичээлээ заах вэ? За тэгээ өглөө орж ирээл ингээл сайн байна уу багшаа, сайхан амарсан уу гэд эхэлж байгаа хичээлийн уур амьсгал ямар байх вэ? Гэ бодохоор энэ ямар ч эхний алхам маань бол мэндлэе, хүндлэе, талархъя гэдэг энэ нэг бол яг ингээд тав дахь жилдээ хэрэгжүүлээд явж байгаа маш сайн үр дүнгээ өгдөг гэж хардаг. Мэдээж маш олон одоо иргэний ёс зүйн боловсрол хичээлээр дотуур байранд явж байгаа нэгдсэн үйл ажиллагаанууд гэх мэтчлэнгээр дамжуулаад одоо нийгмийн ажилтны сэтгэл зүйчээр дамжуулаад онолын талаасаа маш олон үйл ажиллагаа явж байгаа. Гэхдээ одоо бид хоёрын яриаг сонсож байгаа хүмүүс ч гэсэн нэг ч гэсэн санаа олоод авчвал зүгээр байх те, тэр утгаараа энийг хэлж байгаа. Ер нь энэ монголчууд жоохон бага мэндэлдэг хүмүүс юм л шүү дээ. Та тэрийг анзаарсан байх те. Одоо дэлгүүр ороод хүн мэдлэхээр өөдөөс мэндэлдэг болчих юм уу те. Юу билээ хоёлаа таньдаг билүү гэд ингээд байдаг тий. Тэгтэл энийг эндээс нэг ийм юм харсан. Бид нар бординг сургуулийг анх байгуулад ажиллаж байхдаа Америкийн болон Швейцарын хоёр том бординг сургуулийн материалын орчуулган дээр бүгдээрээ суугаад ингээ харсан. За тэрэн дээр бол мэдээж дэлхийн хамгийн сонгодог хамгийн нэр хүндтэй бординг сургуулийн материал дээр ажиллаж байгаа учраас тэр бол үнэхээр гайхалтай. Гэхдээ Монгол хүүхэд монголчуудын орчин зан соёлын онцлог өөрөө жаахан онцлогтой. Тэгээд одоо шинэ үе дахиад гарч ирж байгаа. Тэгэхээр жаахан хэт чанга зүйлийг хөрсөн дээр нь буулгаад арай зөөллөх, арай зөөлөн зүйлийг арай жоохон бас одоо орчин нөхцөлд нь тааруулаад өөрчлөх гэх мэтчлэн зүйлүүд авч үзсэн л дээ. Тэгингээ бас би нэг өмнө нь нөгөө найрамдал төслөнд ажилладаг байсан. Найрамдлынхаа шугамаар эхлээд Солонгос руу, дараа нь Америк руу хүүхдүүд авч яваад ингээд туршлага судалсан юм л да. Тэгээ би яг Америкт очичоод яг миний авч явсан хүүхдүүд л хүнтэй мэдлэхгүй байгааг анзаарсан байхгүй. Би яг өөрийгөө хүртэл. Тэгээ нөгөөдөг чинь ингээл гадны ингээд 40 гаруй орны хүүхдүүд ирсэн байж байгаа. Тэр тэднээс бид нар ер нь эхний ээлжинд ялгарал маань тэр тэргүй ингээд орон орныхоо учраас за царай зүсээ бол нэг ялгархгүй байна. Огт дуугарахгүй байгаагаараа бүр ялгарч шүү. Сонирхолтой. Тийм ингээл бүр hi hey ингээл good morning яасан хийсэн ингээл бүр байн надад өрөөнийхөө охинтой өдөрт 5 6 удаа таарчаад 6 удаа мэндлэх бол надад жаахан төвөгтэй юм шиг тухайн үед санагдсан л та. Тэгээд миний өрөөний хамтрагч нэг Америк нэг Орос охин хүмүүс. Тэгээд би ингээ яг асуусан байхгүй. Та нар яагаад өдөрт ийм олон мэндэлдэг юм гэсэн чинь why not гэсэн. Хариулт нь аймар тодорхой. Тэгсэн чинь нээрээ би яагаад болохгүй гэж гэхэд тэрийг ингээ өөрөө бодож үзэж байгаа. Тэр охин надад ерөөсөө яагаад үгүй гэвэл мэвэл гэж асуугаагүй, зүгээр л яагаад болохгүй гэж л гэж асуусан. Тэгсэн чинь бодоод исэн чинь мэндлэх яагаад чухлыг тэн дээрээс би ингээ биеэрээ мэдэрч штэ. Байнга мэндлээд байгаа хүнийг маш хурдан нүдэлдэг юм байна. Маш хурдан тогтоодог юм байна. Тэгээд тэр хүнтэй мэндэлж байгаа харц хандлага, ярианы өнгө гэдэг хүн чинь өөрөө хүнд ингээд хоногшчихдог юм байна. Би одоо тэр Америкийн тусланд хамт байсан гадаад хүүхдүүдийг бараг бүгдийн нэрийг санадаг. 10-аад жилийн өмнө болсон. Тийм учраас мэндлэх ямар чухал вэ гэдгийг одоо тэнд очиж мэдсэн гэх юм уу да. Тэгэхээр энийг ингээд хүүхдүүдэд үзсэн. Тэгээ хүүхдүүд маань хотод орж ирчээд ингээд зарим нэг газар явж байгаа л өдрийн мэнд гэл тэгдэг гэнэ. Багшаа тэгээд эд нар чинь дуугардаггүй шүү дээ гэд надаа гомдлоод байдаг тийм. Тэгээд талархах тал дээр ч гэсэн хэдүүлээ чинь ер нь жоохон дутах мөрчлөлтэй. Тэгээд энэ өөрөө нийгмийн стресс бухимдлыг бууруулахад хүмүүс хоорондоо ойлголцоход айгүй амархан бөгөөд үр дүнтэй арга учраас ядаж энээсээ эхлээгээ. Тэгээд бас нэг минутын одоо хэвшлийг суулгах гэж хичээж байгаа. Эндээс нэг минутын хэвшил гэдэг нь юу лээ? Ер нь нөгөө сэтгэл зүйн талаасаа авч үзэхээр хүний яг тийм оргил уур уцаар энэ чи ерөөсөө нэг 30-аас 45 секунд л үргэлжилдэг юм байна штэ. Ерөөсөө юм нөгөө нэг хоолны аппетиттэй адилхан ингэж явж байгаад өксөө буурдаг бүр яг оргил буюу нөгөө эрүүл ухаан түр алддаг. Түр алддаг хугацаа нь ерөөс ийм богинохон хугацаа. Тэгээ яг энэ хугацаанд л хүн нөгөө тэгчихийн аргагүй үг, үйлдэл гаргадаг. Тэгэхээр яг энийг л дөнгөд авчвал угаасаа өкссөн зүйл нь угаасаа буцаа бууна. Ядаж нэг минут болоо гэж бодоход уур чинь бүрэн гарахгүй ч гэсэн чи нөгөө сална, болино, хаяна юу гэдгийг те тэр шийдвэрийг гаргаж тэр үг чинь амарсан авахгүй л гэсэн. Бас нөгөө дараа нь харамсахуйц үйлдэл хийхгүй гэсэн. Ялангуяа хүүхдүүдийн хувьд чинь илүү үйлдэлтэй болчимгүй, анхааралгүй, уурандаа инерцээрээ одоо найзаагаа цохиод авдаг ч юм уу те эсвэл өөрийнхөө юмыг гаргаад шидчихдэг ингээл янз янзын үйлдэлүүд хийж яадаг. Тэгэхээр яг энэ үеийг нь л өнгөрөөх юм биш үү те. Тийм. Гээд за энийг ингээ хэвшүүлэх гээд оролдож байгаа. Ингээд бид нар бас хөөрхөн богино хэмжээний кино ашиглаад үзүүлээд нэгэн минут хэвчсэнээр юу юу хэрхэн эргээр одоо шийдвэрлэж болж байгаа талаар хүүхдүүддээ үзүүлээд тэгээд ингээд хэвшүүлээд явдаг. Одоо ирэх 7 хоногт нөгөө movie night-аараа үзүүлээд за тэгээд энэ хичээлийн жилд бол яг 1 минут үйл ажиллагаа эхэлнэ гэсэн үг. За тэгээ явандаа 12 минут буюу яг хэн хамгийн ууртай үедээ ууртай байгаа нь 12 минут тусгаарлагдана гэдэг дүрмийг бас ингээд явна. Намартаа яриад орхичдаг. Тэгээд ингээд байнга яриад байхаар хүүхдүүд бас зарим талаараа дарамт болох магадлалтай. Ерөнхийдөө үлгэрлээд хэвшээд ууртай байгаа нь түр амьсгаа аваад би нэг жоохон агаарт гарчаад ирье. Би нэг 10 минут ганцаараа явчих түр намайг орхич. Тэгээ ярилцъя гэдэг нэг юм асуудлыг шийдвэрлэх эрүүл алхамд л сургах гэж хичээж байна. Аа тэгээд энэ бол яг академик боловсрлоо дэмжиж зэрэгцээд явж байгаа гэсэн үг. Түрүү нэг. Сонирхолтой үг хэлсэн. Хүүхэд нөхөрлөж байхдаа хөгждөг өө гээд. Тэгээ та бас олон жил Найрамдалд зусланд бүлгийн удирдагчаар ажиллаж байсан. Бид нар зуслан дээр очиод одоо хамгийн хэцүү эхийн гомдол ирдэг өдөр эхний 2 өдөр ирдэг. Би бас нэг зусланд хүүхдүүд авч явахад тэгээ ирж байгаа гомдол нь манай хүүхэд хүнтэй найзлахгүй байна гэж байна, онцгүй байна гээд байна. Ер нь буцаагаад татчих уу гээд нөгөө аав ээжүүд маань айгу хүүхдэд татах гээд байдаг. Тэгээ миний анзаарсан зүйл юу вэ гэхээр хүүхдүүд сургуульд болохоор хүссэн хүсээгүй найзалдаг. Тэгээ угаас өдөр болгон хамт явдаг. Тэгээд олон сар хамт байгаад одоо найзууд болдог бол зусланд очоод гэнэт одоо ёстой өөрийгөө танилцуулах, мэндлэх тий ингээл хамгийн эхэн шатнаас эхлээл найзтай болох одоо юм практик дадлага хийх хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Бас нэг талаараа сорилт ч тий зарим хүүхдүүдийн хувьд жишээ нь их зожиг дотогшоо хүүхдүүд байна. Заримынх нь хувьд дандаа олон хүүхдээр хүрээлүүлж байгаа гэнэт баахан танихгүй хүүхдүүд дунд очихоор шоконд орчдөг. Тэнгүүд эцэг эхчүүд маань энийг юу гэж хүлээж авдаг вэ гэхээр миний хүүхэд энэ нөхөрлөх гэдэг ур чадварыг сурах биш ингээл автоматар найзтай болох ёстой гэж ойлгодог. Тэгэхээр та бүлгийн удирдагч одоо бас энэ boarding сургууль дээр хүүхдүүдтэй дандаа тулж ажиллаж байгаа хүний хувьд хүүхдүүд нөхөрлөх чадварыг хөгжүүлж болох уу? Нөхөрлөхөд илүү учраа олоод, илүү хурдан ингээд дотор нь ордог те энэ чадварыг хөгжүүлэх боломжтой юу? Боломжтой. Ер нь хүүхдэд сургаж болохгүй, өөрчилж болохгүй юм гэж байхгүй. Хүүхэд чинь айгүй гоё штэ. Яг ингээд зарим зүйлийг шууд заагаад сургаж болно. Зарим нэг зүйлийг зүгээр л өөр өөрөө үлгэрлээд сургачихаж болно. Тэгээд яг нөхөрлөл дээр бол зуслан бол яг сонгодог жишээ л дээ. Тийм би зусланд бас 10-аад жил ажилласан. Тэгээд олон улсын зуслангууд дээр явж байхад ч гэсэн яг хэлний бэрхшээлтэй дээр нэг хүүхдүүд огт хэлээрээ ойлголцохгүй хэрнээ нөхөрлөөд инээлдээ дурсамж бүтээгээд одоо араас нь ингээд захиа бичээд солилцож байгаа энэ тэр хичнээн хөөрхөн гэж бодож байна. Тэгээ юун дээр бол ерөөсөө оролдлого хийх. Оролдлого хийхгүйгээр одоо ямар ч одоо өөрчлөлт гарахгүй шүү дээ. Нөгөө аяга гоё үг гэдэг шүү дээ. Бие даалгах хамгийн сайн арга бол бие даалгах. Ерөөсөө л тийм өөрөөр нь хийлгэх. Тийм тэгэхээр та хоёр нөхөрл гэж хэлэх юм бол хүүхэд мэдээж нөхөрлөхгүй. Гэхдээ угаасаа энэ чинь насанд хүрэгчдийн дунд ч гэсэн ашиг сонирхлоороо нэгддэг. Сонирхол, хобби одоо тэр битгий улс төрийнхөө сонирхол дээр хүртэл үзэл дээр хүртэл нэгдэж байгаатай адилхан хүүхэд өөр өөрийнхөө сонирхолтой хүүхдүүдтэй л өөрсдөө аяандаа олоод нийлждэг. Гэхдээ ер нь зарим нэг тохиолдолд яагаад хэсэг ганцаараа байж болохгүй гэж. Тийм. А энэ бүр ингээд жожигрох одоо эмгэг ч юм уу тэр түвшинд хүрчээгүй л бол тэрийг бас ер нь ингээд ганцаар нь байлгах нь зүгээр. А тэгтээ бид нар бол ерөнхийдөө ажиглалтын байр суурьтай байдаг. Найрамдалд байхад ч гэсэн нэг багш дунд нь нэг багш гадна гараа зогсчдөг. Нэг бүлэг дээр хоёр багш байдаг шүү дээ. Тэгээ ажиглана. Хэн дисконы тойргоос гадна байж байна? Яагаад? Тэгээ хэн ингээд багийн ажиллагаа өгөөд ханын соны гэж яхад гадагшаа байна? Яагаад? Тэгээ ихэнх тохиолдолд энд бол зүгээр нэг дуртай зүйл нь л биш байдаг. Багшаа би зурах бичих дургүй зурдаг ажил хийж байгаа учраас би ийшээ ормооргүй байна. А дуулах байсан бол дуулчдаг шүү шүлэг бичдэг ч байдаг юм. Ийм хүүхэд байгаад байдаг. Тэгэхээр тэрийг ярилцж байгаад ижил сонирхолтой хүүхдийн төстэй хүүхдийн аажимдаа нийлүүлэх. За тэгтээ ер нь бусдын өмнө яаж иж байгаа дүр хагалах, ярих, өөрийгөө илэрхийлэх боломжийг олгох л хэрэгтэй. Тэгээд манай сургууль дээр бол сая ингээд төгсөгчтэй харлаа л та. Тэгээд манай сая нэлээд өндөр амжилттай төгссөн хүн маань ярьж байна. Бид нар сая TBS alumni гэж нээгээд дөрвөн удаагийн төгсөлт хийсэн учраас төгсөгчдийн холбоо байгуулад тэгээд тэрний тэргүүнээр сонгогдсон хүн маань би ингээ Орос сургуульд сурдаг байсан. Тэгээ ээж аав хоёр намайг нэг л өдөр ингээ байртай сургуульд яваад гэрээсээ хол яа гэж хэлсэн. Би үгүй гээд маш их уйлсан гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь би сая төгсөхдөө сургуулаасаа явахгүй гэж маш их уйллаа <laughs> гэж аа. Тэгээд тэр чинь нэг орчин нөхцөл найз нөхөд ингээд 9 жил хамт сурсан бүх хүнээ ингээ орхиод өөр орчин нөхцөлд ирж байгаа бүх хүн угаасаа шоконд орно. Яаж яагаад ковидын үед таарсан гэж хэлэх үү. А гэхдээ тухайн үедээ бол ингээл характерын зөрчил гараад хоорондоо нийлэхгүй тохиолдол бол ер нь ойрын 1-ээс 3 сар бол гардаг. Ерөнхийдөө ялангуяа сургууль дээр зуслан дээр бол яг зөв 1-3 хоног бол бас явна учраа олох гэж ингээ явна. Тэгээд сургууль зуслангийн хөтөлбөр өөрөө арай өөр шахуу бөгөөд ийм entertainment одоо зугаа цэнгэлийн гэх юм уу те хөгжүүлэх хөтөлбөрүүд голдуу байдаг учраас нүүр хагарах боломж нь харьцангуй. А сургууль бол зэрэгцээд нөгөө академик хичээлээ бид нар заах хэрэгтэй байдаг. А хөгжүүлэх хөтөлбөр бусад цаг маань харьцангуй жоохон бага байгаад байгаа учраас яг тэр нөгөө зуслан шиг тийм хурдан нүүр хагарахгүй байх тохиолдол байна л да. Гэхдээ л хүүхэд ингээд огт хүнтэй харилцдаггүй ч юм уу гэрте байхдаа хаалгаа хаачаад утсаа оролдоо суугаад байна гэдэг хүүхдүүд 3-аас 4 хүүхэд дундаа нэг ариун цэвэр өрөөтэй. Ээлжлээд орох болно. Энд хүссэн хүсээгүй харилцаа үүснэ. Тийм. Давхар нь би эхлээ чи дараа нь гэдэг асуудал гарна те. Хүссэн хүсээгүй харилцаа үүснэ. За ингээд ийм жижиг алхмаас авахуулаад явсаар байгаад саяны манай хүүгийн хэлдэг шиг явмааргүй энэ сургуулаасаа явмааргүй байна гэж уйлах хүртэл энэ ахиц ингээд бага багаар гараад нөхөрлөл, үерхэл, харилцан бие биенээсээ суралцах. Үйл явц явдаг юм байна л гэж харж байна. Тийм. Би бас нэг хэлээ өмнө ярьж байхад танай сургууль дээр энэ ухаалаг утасны хэрэглээг давхар зохицуулдаг гэдэг хэлжсэн. Тэгээ яагаад яг подкаст сонсогчд маань жоохон гайхаж магадгүй та хоёр чи яагаад юм хичээлтэй холбоогүй их юм ярьж байна гэхээр яагаад тэгэхээр өнөөдөр яг тань яг нөгөө Цэнэсайхан багшаа маань хэлдгээр багш нар хичээлээ хангалттай сайн заагаад байгаа. Багш нар маань үнэхээр хүүхэддээ үнэхээрийн сэтгэл гаргадаг Монгол багш нар бас одоо маш их хатуу ажилтай, тэсвэртэй. А гэхдээ багш нар хичээлээ заахад сургахад саад болж байгаа зүйлс байна, тийм ээ. Одоо жишээ нь гар утасны одоо зохисгүй хэрэглээ, одоо аав ээжүүдийн хувьд бас ялцчгүй нөгөө хүүхдээ хангалттай их цаг гаргаж чадахгүй бол хүүхдүүд нь гар утсаар өөрийгөө зугаацуулдаг одоо тийм тохиолдол айл болгонд байгаа. Тэгэхээр boarding school дээр жишээ нь ингээд утасны хэрэглээ ямар байх вэ? А бүр хураагаад авчихаар яадын эцэг эхтэйгээ яаж нөгөө харилцах боломжийг бас гаргаж өгдөг вэ? Аха. Хүүхэд хамгаалалт талаасаа хүүхэд ер нь яг хүссэн үедээ тусламж авах үедээ ар гэртэйгээ холбоо барих утас бол зайлшгүй байх ёстой. Тэр утгаараа давхар давхартаа одоо дотуур байрны багш нар одоо шаардлагатай үед багшийнхаа утсаар яриарай гэдээ уриатай. Тэгээ багшийнхаа утсаар ярьж болдог. А харуул хамгаалалтын ажилтны утас байгаа, дахиад суурь утас байгаа. Дээрээс нь ангийн багшийн утас байгаа. Шаардлагатай тохиолдолд холбоо барих бүх утаснууд ер нь бол нээлттэй. А гэхдээ одоо энэ ухаалаг утасны хэрэглээг тодорхой хэмжээнд одоо хязгаарлах нь зөв гэдгийг бас нэг би ч зохиоцсон юм бол бас биш. Монголд бас өмнө нь нэг тийм айхтар дэлгэрсэн байсан зүйл ч бас биш. Энэ өөрөө шалтгаантай. А нэгт гэвэл та бас сонсч ирсэн байх нөгөө нэг юм тэнэгрэлийн үе эхэлж байна гэд нэг юм бодохоо байсан. Бүх юм смарт болсон. Үг ингээл бичиж байгаа л алдангуут засаад өгчдөг. Тэ ингээл эссе бичиж чадахгүй бол ChatGPT рүү ороод ингэчдэг. А тоглолт үзэж байхдаа тэрийг таашаахаас илүү ингээ рекорд хийждэг. Дараа нь юу үзснээ бараг санадаггүй хэмжээний ой тогтоолт жаахан муутай, сэтгэн бодох одоо чадвар жаахан султай, а бүх юмыг ингэж одоо скрин те ямар нэг юм ухаалаг одоо үйлдлийн системд даатгасан нэг юм үе эхэлж байна гэсэн нийтлэл би уншиж ирсэн. Тэгээ нэрээ бодоод исэн чи би хүртэл өөрөө зарим бичиж чаддаг үгээ бичиж чадахгүй байх хэмжээнд. Яг л би бичих шаардлагагүй миний өмнөөс бичдэг төхөөрөмжүүд нь гарчдаг болцсон байгаад. Тэгээд за нэг ийм зүйл байлаа. Энийг нүдээр харах, өөрөө биеэрээ мэдрэх, энэ цэвэр агаарыг амьсгалах, ой санамжиндаа үлдээх, найздаа яг нүүр лүү нь харж байгаад хайртай шүү гэж хэлээд баярлж байгаа царайг нь хараад энийгээ мемориндаа ой тогтоолтондоо ингээ хадгалаад үлдэх энэ гоё мэдрэмжийг энэ үеийн хүүхдүүд мэдрэхгүй өсчих вий дээ гэсэн нэг эмзэглэлийг би эндээс нийтлэл дээрээс олж харсан. Хоёр дахиад Америкийн тухай асуудал. Би эндээс хүүхдүүд аваад явсан чинь би өөрөө ч анхаас яг Америкт хөл тавьж үзчихсэн юм л та. Тэгсэн чинь хүүхдүүд маань эмэгтэй хүүхдүүд байсан нэг ялта. Freedom тэ ингээд их юу эрх чөлөөний улсад хаста очин мочин хаста багш одоо таны үгэнд орохгүй морохгүй гээл. Анхан тэгэл явлаа. Тэгээ бид нар очисон чинь нөгөө Camp Friendship гэдэг одоо бараг 60 гаруй жилийн туршлагатай тийм хувийн зуслан байдаг. Тэнд очиад ингээд байрлсан чинь очингуут нь хүүхдүүд утсыг хураагаад авцсан байхгүй. Нөгөө хэд чинь нөгөө эрх чөлөөний орон гээд явсан нөхдүүд. Тэгээд гайхсан. Хүүхдүүд ч гайхсан, би ч гайхсан. А зөвхөн надад утас байна. Гэтэ миний утас орой 10-аас 11 хүртэл Wi-Fi-тай. Ганцхан нэг л газар очиж би Wi-Fi орж болно. За тэгээд яагаад гэд тэгсэн чинь одоо ингээд манайх бол байгальд байрладаг. Тэ ингээд хүүхдүүд яг энэ мэдрэмжийг амьдаар авах хэрэгтэй. Хэрвээ та ухаалаг утсаар ингэх байсан бол компьютерийн сургалтууд одоо зуны сургалтууд зөндөө байсан. Тийшээ явах хэрэгтэй байсан. Гэл ингээд хураагаад авчлаа. За тэгээ би хүүхдүүдийнхээ өмнөөс нөгөө зургийг аваад ингээд яваал. Гэтэ тэр хүүхдүүдийн memory тэр дурсамж гайхалтай гоё үлдсэн. Ер нь айгу зөө юм билээ. Тэгэхдээ тэнд бол бүр ингээ бүрэн хаачдаг юм билээ. Тэгээд тэгэхээр хүүхдүүд бол ар гэрээсээ бүрэн ингээд холбоо тусгаарлагдчихаар яаж яхад өөр улсад өөр хэлтэй газар очсон ч юм уу жоохон шокийн байдал байгаадсан. Тэгэхээр хурааж авах нь бол зөв юм байна. Энэ нь хүүхдэд айгу ээлтэй юм байна. Яг гол зүйлдээ төвлөрдөг юм байна гэдгийг нь харсан. Гэхдээ ойртоос байхгүй бол бас болохгүй мэн ч гэдгийг тэндээс харсан. Ингээ саяны одоо сургууль дээрээ шууд эхний алхам утасгүй гэдэг зүйлийг аваад эхэлж байгаа. Тэнгүүт хүүхдээ дагаад томчуудын ухаалаг утасны хэрэглээ ч гэсэн ерөнхийдөө ингээд багасаад одоо утасны хичээл сургалтынхаа үеэр багш нар ямарваа нэгэн одоо device ухаалаг төхөөрөмж ухаад авахгүй, чат ирээд авахгүй энэ тэр ингээд ерөнхийдөө эрс багасаад аль аль нь гол зүйлдээ төвлөрөх боломж олгочихж байгаа. За тэгээд нөгөө тооны машингүй гар утасгүй рекорд хийгээд ингээд voice record хийгээд авчна гэсэн юм байхгүй хүн чи яах юм тархи нь ажиллаж. За ингээд тархи ажиллаж байгаа тархи өөрөө хөгжинө юмаа сурна. Энэ device форматлагдаад эсвэл хакердуулчлаа гэж бодоход энэ мэдээлэл эндээ үлдэнэ. Гайхалтай. Хүний тархинаас илүү гайхамшигтай төхөөрөмж байхгүй гэж би хувьдаа боддог. А гэтэл бас нөгөө нэг түрүүн хэлсэн автобусны хувиар бага зэрэг өөрчлөгдсөн гэдэгтэй адилхан бид нар нэг цаг 30 минут анх өгдөг байлаа. Тэгээд ирэнгүүт ер нь. Бас өмнө нь бас boarding сургуулиудыг ч гэсэн судалж байхад нөгөө бие биенийхээ зохисгүй бичлэгийг хийх, олон нийтийн сүлжээнд тавих гэдэг юм уу. Иймэрхүү юмнууд ер нь дэлхийд даяар өсвөр нас. За өсвөр гэлтгүй ер нь хүн төрөлхтөнд бүх хүмүүс байгаад байдаг учраас ер нь цагийн хязгаарт оруулах юм байна гээд 30 минут руу буулгаж өгөөд тэгтэл 30 минутад маань бас арай багадаа. Тэр нэг 30-аас 1 цагийн хооронд, 30 минутаас 1 цагийн хооронд хүүхдүүд утсаа аваад ар гэртэйгээ холбоо бариад тэгээд хөөрхөн application уудынхаа notification мэдээллүүдийг шалгаад өгөхөд яг 1 цаг таарж байгаа. Тэгээд яг энэ амьд мэдрэмжтэйгээр дискодож байгаа. Яг нүр нүр лүүгээ хараад багштайгаа ярилцаад санал сэтгэлээ солиод суралцж байгаа хүүхдүүдийн сурлагын чанар богино хугацаанд агч байгаа байдал. За тэгээд тэр нөхөрлөл, тэр дурсамж бие биенээсээ салж чадахгүй ийм одоо дурсамж бүтээж байгаа байдал гэдэг бол энэ утасны хэрэглээг зохистой хэмжээнд хүргэсний үр дүн л гэж харж байгаа. Тэгэхээр ялтчгүй нөгөө гар утас бол одоо маш хурдан төхөөрөмж учраас дагаад бидний ой санамж их богисдог. Ер нь өөртөө анзаараад үзэх юм бол бид нар чинь дээр үед нөгөө утас цээжилдэг байхад хичнээн 100 хүний гэрийн дугаарыг цээжилдэг байсан чинь одоо ерөөсөө шинэ танилцууныхаа дугаарыг цээжлэхгүй байгаа шүү дээ, тий. Тэгэхээр яг хүүхдүүдийн ялангуяа хөгжиж байгаа тархины хувьд бол гар утасны хэрэглээг бүр ингээд маш бага байлгах нь өөрөө энэ хүүхдүүдэд манай зарим эцэг эхчүүд тэгдэг утсаараа зөндөө юм сурж байгаа штэ гэдэг ч юм уу, тий. Гэхдээ сургууль дээрээ сурж байгаа юмнаасаа сатаарах, тий, төвлөрч чадахгүй байх эсвэл нөгөө гар утсаа аваа явчихаар хичээл дээрээ тэрэн рүү л санаа нь яваад байдаг иймэрхүү зүйлс аюул ажиглагддаг. Хичээл сургалтаас гадна энэ дээр бас нойрны асуудал гараад ирдэг. Утсаа оролдоод унтахгүй, унтаагүй хүн хүүхдүүд битгээл бид нар ч гэсэн тэгдэг шүү дээ. Ер нь бол яг гэрэлтэй орчинд угаасаа л нойр. За тэгээд хамгийн сүүлд үзсэн ямар нэгэн зүйлээ зүүдлээд өглөө дутуу ингээл тэгээд нэг юм дутуу нойртой хүмүүс хоёр талаасаа уулзахаар тэнд ямар асуудал үүсэх үү? Тэгтэл өсөж яваа хүүхдэд нойр ямар чухал билээ. Тэгээд ер нь хэдэн цаг унтах хэвтэй, яагаад унтах хэвтэй, унтаж байхад чиний биед юу болдог гэдгийг бол дотуур байран дээр маш их ярьдаг. Тэгэхээр яг нөгөө цаг 30 минут аваад бусад бүгдээрээ утсаа хураалгаад орой нэгдсэн байдлаар хурлаар хийгээд за өнөөдөр ингэсэн шүү. Маргааш ингэнэ шүү. За нэг жоохон нимгэн хувцаслаад энэ гадаа намар болж байна. Хүйтэн болж байна. Ингэе гэдэг зөвлөгөөгөө өгөөд хүүхдүүд бас хэлэх санаа байвал хэлээд байрны багш ерөнхийдөө оройн тойрог буюу тэр одоо хурлын дүгнэлт өдрийн дүгнэлт хурлаа хийгээд ингээ амрахад хүүхдүүд 20-оос 22 цаг 30 минут гэхэд яг сайхан унтчихж байгаа. Өглөө 6 цаг 30 минутаас эхлээд сэрэхээр 7 цагаас 7 цаг 30 минут цаашлаад 8 цаг бүтэн унтаад сэрж байгаа хүүхэд цэвэр агаарт ямар гоё сэрэх үү. Тийм, тэгээд тэр гоё тархи юмыг яаж хурдан хүлээж авах уу гэдэг чинь хоорондоо ингээ логт холбоо нь хүртэл аюу сайн байдаг. Тэгээд нөгөө boarding school-ийн талаар би ингээд бодож байхдаа манайд ч маш олон boarding school-ууд яг үнэндээ байдаг. Бид нар одоо сумын дотуур байртай сургууль, аймгийн төвийн дотуур байртай сургууль гэж байдаг. Тэгээ яагаад би ингээд boarding school-ийн талаар нэлээд нухацтай бодож үзсэн бэ гэхээр улс орон даяар ингээд хүүхдүүдээ бид нар чинь сургуульд сургана гээд сумын төв дээр ч юм уу аймгийн төв дээр аваачаад сургадаг. Гэтэл дотуур байран дээр маш олон хүүхдийн эрхийн зөрчлүүд гарч ирдэг. За жишээ нь 0 гадаа одоо болтол Монголд гадаа модон жорлонтой дотуур байрууд байгаа тий. Тэгээ хүүхдүүд маань нөгөө бага насны хүүхдүүд ялангуяа жорлон руу орохоос айгаад модон 0 руу орохоос айгаад шээсээ барьдаг ч юм уу аль эсвэл өвөл болохоор тэрийг хаачдаг 10 цаг гэхэд гэл гэдэг ч юм уу тий. Тэгэнгүүт зарим хүүхдүүд маань одоо шаардлагатай үедээ 0 орж чадахгүй болдог ч юм уу. Мэдээж бид нар хүүхдээ унтуулах гэж байгаа. Гэхдээ бас нөгөө байнга нээлттэй байх ёстой одоо өрөөнүүдийн нэг бол 0 өрөө байдаг тий. А тэгээ дотуур байр одоо зарим нэг сумын дотуур байраар яваад үзэх юм бол цонх нь хагархай, халаалтгүй, хүйтэн, за тэгэл одоо байгаа тохижилт нь нэг тийм хуучирчихсан тий санхүүжилт муутай ч юм уу юм байдаг. Тэгээ би юуг аягүй хэлэхийг хүсдэг вэ гэхээр одоо нөгөө нэг боловсролын чанарын стандарт гэдэг дээр давхар энэ дотуур байрны ая тухтай, боловсон нойлтой, халуун хүйтэн устай энэ бол одоо тавигдах наад захын шаардлага. Тэгэхээр сумын одоо засаг дарга нар юм уу аймгийн засаг дарга нар сургуулаа сайжруулъя тэ аймгийнхаа сумынхаа сургуулийг сайжруулъя гэх юм бол бас энэ таны түрүүний хэлсэн empathy юм уу тэр л юм уу шинэ boarding school-уудыг очиж үзээд ямар орчинд хүүхэд сурах хэрэгтэй юм бэ гэдгийг хараасай гэж аягүй боддог байхгүй юу. Яагаад тэгэхээр хүүхэд сумын төвийн дотуур байр яагаад тийм аймар байх хэрэгтэй юм бэ те. Тэр хүүхдийн гэр штэ. Бид нар өөрийнхөө хүүхдийг тийм юмд амьдруулъя гэх юм бол яг ямар санагдах вэ те. Тэгэхээр яг нөгөө бид нар ингээл мэдээж хувийн байгууллагуудын бол хүн болгонд хүртээмжтэй биш байдаг. Гэхдээ энэ бас нэг жишиг тогтоож өгч байгаа байхгүй. Хүүхэд ийм орчинд амьдрах хэрэгтэй. Хүүхэд ийм орчинд одоо сурах хөдөлмөрлөх хэрэгтэй гээд. Тэгэхээр бас нөгөө boarding school-ийн оруулж ирж байгаа нэг жишг нь гэх юм бол манай улсын төрийн өмчүүдийн дотуур байруудад бас тавигдах шаардлага жоохон дээшлэх болов уу гэж найдаж байна. Ер нь юм дотуур байрны стандарт гэж юм байдаг уу? Танайд жишээ нь авах зөвшөөрөл авахад ямархуу шаардлагуудыг төрөөс мэргэжлийн хяналтаас тавьдаг вэ? Дотуур байртай сургууль манайх чинь ядаж байхад яг нөгөө хотоос зайдуу байрлаж байгаа буюу дэд бүтэцтэй бүгдийг нь өөрсдөө шийдэж байгаа нөгөө гүний худаг, нам даралтын зуух гээд бүгдийг нь ингээд шийдэж байгаа учраас ер нь бол бас чамгүй олон зөвшөөрөл авна л даа. За энэ чинь тухайн үед мэргэжлийн хяналт гэж байсан. За улсын комисс гэж байна. Улсын комисс хүлээж авна, авахдаа нэг хүүхдэд ноогдох барилгын чанараас гадна нэг хүүхдэд ноогдох одоо метр квадратын асуудал хүртэл яригдана. Тэгээд би таны саяны хэлсэн дээр нэг зүйлийг хэлэхийг хүсэж байгаа. Юу вэ гэхлээр энэ ер нь ялангуяа энэ төрийн байгууллагын ч гэдэг юм уу, хувийн сургуулиудыг ер нь үгүйсгэх гэхээс илүү ингээд суралцаасай. Энэ чинь ингээд нэг юм гарц гаргалгааг одоо гаргаж штэ. За дахиад нэг юм. Хувь ч бай, хувьсгалч бай, аль ч байгууллагын удирдлага эсвэл шийдвэр гаргадаг хүмүүс жоохон эмпатитэй бай. Та тийм өрөөнд өөр амьдрах юм уу? Эсвэл яг та тийм өрөөнд хүүхдээ байлгах юм уу? Яагаад таны хүүхэд байж болдоггүй хэрнээ хүний хүүхэд байж болоод байдаг? Та хэзээ ч тийм сонголт хийж амьдрахгүй хэрнээ өөр хүн амьдарч болдог۔ Тэгэхээр одоо бид нар хүүхдүүдийнхээ зүгээс бол ер нь оронд нь ингээд өөрсдийгөө тавьж үзэн штэ. Би оюутан байхдаа өөр оюутны байранд амьдарч үзсэн. Оюутны байрны стандарт чанар тэр анхдагч хэрэгцээ бол бас хэцүү штэ. Ер нь бол ёстой нөгөө эрийн сайндаа гэдэг шиг те эмийн сайндаа ингээд төгссөн тохиолдолд үнэндээ байж тэр аюулгүй байдал, ариун цэврийн тухай бол бас хэцүү. Тэгэхээр тэр зовлон би бас мэддэг учраас дээрэс нь Найрамдал бол өөрөө бар ISO авчихсан олон улсын байгууллага. Энд бол яг чанар стандарт гэдэг зүйл хүүхдтэй холбоотой, ялангуяа байрлалтай холбоотой чанар стандарт гэдэг зүйл бол Найрамдал дээр яригддаг. Би тэгээд яг тэр гал тогоонд буцалж исэн хүн учраас хүүхдийн өдрийн хоол, норм ямар байх ёстой гэдгийг, за хүүхдийн хүнсийг яаж татаж аваад ямар бичиг сажигтай байх ёстой, яг тэрнийх нь дагуу авдаг. За манай дотуур байрны хувьд гээд тэгтэл таван давхар дотуур байртай. Тэгээ хүүхдүүд маань гурвуулаа болон дөрвүүлээ гэсэн. Тэгэхээр нэг хүүхдэд ноогдох метр квадрат нь гэхэд хамгийн багадаа 5-аас 6 метр квадрат нэг хүүхдэд шүү дээ. Тэгэхээр өрөө болгон дотроо одоо угаалтуур, одоо суултуур шөршөртэй байж байх жишээтэй. Тэгэхээр нэг хүүхдийн анхдагч хэрэгцээ бие засах одоо ариун цэврээ хангах хэрэгцээг ер нь бүр хангаж байна гэж үзэж болно. А миний амьдарч исэн дотуур байранд бол тийм зүйл байгаагүй. Тийм тэгээд тэрийг мэддэг учраас бид нар бас манай үүсгэн байгуулагчдаас эндээс аюу сайн ажиллаж өгсөн гэж боддог. Тэгээд ер нь цаашдаа boarding сургууль дэлгэрэх янзтай юм шиг байна. Тэгвэл энийг бас анхаарч үзээсэй гэж хүсэж байна. Би өөрийнхөө хүүхдийг ямар өрөөнд амьдруулмаар байгаа юм, ямар орчинд байлгамаар байгаа юм, ямар орчинд бие засуулмаар байгаа юм гэдгээ аюу сайн бодолцож үзээрэй. Мэдээж чанар стандартыг ном журмынхаа дагуу баримтлахаас гадна. За тэгээд дотуур байртай сургууль гэдэг утгаараа ер нь боловсролын байгууллагаас ингээ мэргэжлийн толгой байгууллагуудаас их олон шалгалт ирдэг. Гэхдээ байртай сургуульд илүү олонтоо ирдэг гэж ойлгодог. Яг тэгэхээр манай жилдээ 23 шалгалт бол заавал ирдэг. Тэгээ чиглэл чиглэлээр ирнэ л дээ. За нэг нь бол одоо хүмүүсийн аюулгүй байдал гэх юм бол нэг нь яг сургалтын стандарт чанарын асуудал. А нөгөөх нь яг тийм хүүхдийн амьдрах, сурах орчин нөхцөл, хоол унд хүүхд хамгаалалт талаас ингээд шалгалтууд ирдэг. Энийг бол бид нар шат шатанд нь ингээд даваад гарсан. За тэгээд тийм одоо энэ хамгийн анхдагч хэрэгцээ уух, идэх усны аппарат нь хангалттай бай. Хүүхэд өссөн үедээ халуун хүйтэн ус аваад уучдаг бай. Ариун цэврээ сахиах, бие засах. Нэг хүүхдэд ноогдох нойлын хэрэгцээ нь хангалттай бай. Манай сургууль бол дээд нь 280-аас 300 хүүхэд хүлээж авах гээд бодохоор нэг хүүхдэд ноогдох дээр ариун цэвэр шүршүүрийн тоо бүр хангалттай хүрж байгаа. Харамсалтай нь улсын сургуулиуд, ялангуяа хөдөө орон нутгууд маань бас би өөрөө ч бас орон нутагт төрж өссөн. Ер нь байдал ямар байдгийг бас мэднэ. Манай сургууль дотуур байртай байсан. Тэгэхээр ер нь хангалттай биш байгаа гэдгийг бол мэдж байгаа. Тэгээд хувийн хэвшлээсээ заавал хувь гэлтгүй ер нь түрүүлээд явж байгаа, сайн явж байгаагаасаа сураа судлаад яваасай л гэж бодож байна. Манай сургууль дээр жил хагасын өмнө нийслэлийн зүүн бүсийн одоо ерөнхий боловсролын сургуулийн захирлуудын хурал болсон. За тэр үеэр бол захирлууд ирж манай дээр орчин нөхцөлтэй танилцаад ингээ явсан. Тэгээд тэр багш нар бол маш их санаа авлаа. Ийм байх хэрэгтэй байна гэдэг зүйлийг хэлж исэн. Тэр нь тэд нартай ч хэрэгтэй, бид нарт ч бас энэ урмын үгийг сонсох нь их таатай байсан. Тэгэхээр ер нь дотуур байртай сургуулийн стандарт гэж байгаа. Хүүхэд хамгааллын бодлого одоо юу гэдгийг хоолны стандарт чанар гэх бүх юм нэг стандартчлагдсан нэг ногоон ном бий. За тэрийг ерөнхийдөө эхний байдлаар барьж аваад явхад болвол эцэг эхчүүд бол тэрийг хайгаад үзэхэд бол яг энэ шаардлагыг хангасан сургууль би өгөх ёстой юм байна. Манай сургууль хангаж гинүү гэж харж болно. Тэгээ интернетээс би өнөөдөр харамсалтай авчирсан. Тэр линкээ тавьчих тий. Тийм тэгээд би бас энэ одоо boarding гэдэг орчны тухай ярьж байхдаа яагаад вэ гэхээр. Хүүхдийн сурах орчинд бид нар ингээл сайн багш байна уу, сурах бичиг, хичээлд нь маш их анхаардаг боловч тухайн хүүхэд 0 орох боломж байна уу? Завсарлагаанаараа 0 орж болж байна уу? За, улсын сургуулиуд дээр хүүхэд ус уух одоо ус ариутгагч байна уу те? Би ингээд анх би өөрөө хувийн сургуульд ажиллаж эхлээд, тэгээ манай сургууль булан болгондоо л ус цэвэршүүлэгчтэй, давхартаа хэд хэдэн нойлын өрөөтэй, тэнд бол одоо багшийн 0, сурагчийн 0 гэсэн ялгаа ерөөсөө байхгүй. Яг ижилхэн ариун цэврийн. Тэгээ нэг удаа манай сурагч нар дээр гүйж ирээд, багшаа, хоёр давхрын тэр 0 нойлын цаасгүй болчих гэж хэлж байсан байхгүй. Тэгээ би тэрийг сонсчоод, оо за, багш нь ингээд өөрчлөгч хичээс асуугаадахъя гэх. тэг ингээд авчирч өгчөөд, ер нь ингээд улсын сургуулиуд дээр нойлын цаас байдаггүй. Улсын сургуулиуд дээр сав нь байдаггүй гэж бодож байсан байхгүй. Яагаад бид нар хүүхдүүд өдөржин цагаан өнгөрөх газар хамгийн анхдагч хэрэгцээ болсон. 0 нь хангалттай байна уу? Ус нь тэ гожиж гин үү, гожихгүй байна уу? За, тэр зарим газар би яг өөрөө улсын сургуулиар явж байхад ингээд нойлын нэг хаалга нэвтэрсэн учраас тэр нойлыг ашиглалтнаас гаргачихсан ч юм уу тэ. Тэр та ингээд таны хүүхэд өдөржингөө сургууль дээр байхад 0 орох гэсэн чинь ганцхан нойлтой өчнөө олон хүүхэд хуваалцдаг гэж бодоод үзэх юм бол бид нар улсын сургуульд тавигдах шаардлагуудаа нэммээр байгаа байхгүй. Илүү их юм нэхмээр. За, ялангуяа энэ сумын төвд хүүхдүүдээ сургаж байгаа, аймгийн төв дотор байранд сургаж байгаа хүмүүс яг таны хэлдэг ногоон ном гэдэг стандартын дагуу тэрийг нэхэд бас ийм байдаг гэдгийг мэдэж авмаар байгаа байхгүй. Яагаад сумын төвийн дотор байр яагаад тийм муу байх хэвтэй? Яагаад энд гоё орчинд ая тухтай байдалд хүүхэд сурч болохгүй гэж. Тэгээд ерөнхийдөө ер нь энэ дотор байртай холбоотой маш олон асуудлуудын нэг нь бол ялтчгүй ая тух. Ая тух сонин биш ээ гэдэг. Гэтэл хүүхэд тухгүй үедээ юм сурч чадах уу те. Бид нар өөрсдөө ингээд тухгүй байхдаа нэг халаал тасарсан 2 хоног л гэртээ ямар хүндрэлтэй байдаг билээ те. Эсвэл нэг халуун ус тасраад 3 цаг болоход л бид нар өө яасан хэцүү юм бэ гэдэг. Яагаад бид нар хүүхдүүдэд энэ орчин жил тойроод тэвчих ёстой? А тэгээ бүр хажуугаар нь хичээл сур гэж шаарддаг бай. Тэгээ надад яг энэ нөгөө хүүхэд түүхтэй биш хандлага юм байна. Бид нар ер нь л тэгээ энэ хүүхдэд юу ч байсан яах вэ гэсэн юм хандлага айгүй бэхжсэн юм байна гэж айгүй бодсон дотор. Тэгээ ер нь хүний эрх бас хүүхдийн эрхийн асуудлууд хоёулаа түрүү ярьж байсан. Тэгээ яалтчгүй хүүхдийн эрх ингээд бид нар аягүй тэгдэлтэй ингээд хүүхдийн эрхийг хамгаална гэдэг. Гэтэл хүүхдүүд хоорондоо тоглож байгаад муудалцаад аль эсвэл бүр санамсаргүйгээр бие биенийхээ эрхэд халдсан ч юм уу муудалцсан байдаг. Тэгэхээр таны хувьд сургууль дээр энэ асуудлуудыг яаж шийддэг вэ? За, би түрүүний нөгөө сургууль дээр ер нь эцэг эхчүүд юу шалгаасай, ер нь чанар стандарт гэсэн хоёр асуултан дээр нэг зүйлийг хэлээгүй өнгөрсөн байна. Аюулгүй байдал, ариун цэврийн асуудал бол нэн чухал. Дотор байртай сургуульд ер нь яг дотор байргүй ч гэсэн сургуулиуд ингээ хичээлийн жил эхлэхэд багш нар бүгдээрээ цагаан дэвтэр гээд бөглүүлээд оношилгоонд ордог. Одоо ямар нэгэн халдвар өвчнөөс өршлөн сэргийлэх зорилгоор маш олон хүүхдтэй зэрэг харьцаж байгаа учраас тэр утгаараа ер нь заавал хагас жил тутамд манай сургууль бол яг хагас жил тутамд бүгдээрээ эрүүл мэндийн үзлэгт ордог. Энэ нь хувь хүндээ ч ашигтай. Багш ажилдаа өөрөө өвдөхгүй байх. Нөгөө талаараа янз бүрийн одоо халдварт өвчин тараахгүй байх, үйл ажиллагаа тасралтгүй явуулах ийм гол. Тэгэхээр энийг бол бас асууж лавлаж явах хэрэгтэй. За, өдөр тутамдаа ямар цэвэрлэгээ орж ийн, ямар бодисоор ариутгаж гин, хүүхэд авахаас өмнө ариутгал халдвар үйлдэл хийж гин үү, усныг ямар саванд нөөцлөж гин, за ус тэр усны аппаратуудын шүүлтүр ингээ солигдож байна уу гэдэг асуудлыг бас асууж байх хэрэгтэй. А яагаад тэр энэ бас бид нар нөгөө энэ болгонийгаа өөрсдөө тайлгнадаггүй л байсан байлээ л дээ. Ингээ жилээс жил сайжраал ойлголцоол явж илээ. Тэгээд энд бүх үйл ажиллагаа бид нар хийдэг хэрнээ эцэг эхчүүдэд таниулаагүй байсан байхгүй. Тэгээ тэрэн дээр бас нэг жоох үл ойлголцол гараа. Тэгээ бид нар бүх зүйлээ угаасаа хийцэн байсан. Тэгээд тэрийг тайлагнаад ингээд хоорондоо сайхан ойлголцол гараа хүрсэн. Тэгэхээр нөгөө анхдагч хэрэгтэй саяны энэ нойлын ариун цэврийн асуудал байна, аюулгүй байдал байна. За тэгээд хараан хяналтын асуудал дахиад гарч ирнэ. Манай сургууль жишээ нь ойролцоогоор 90 гаруй камертай. Одоо ингээд кампус ингээд манайх чинь хашаатай юм өөр ингэсэн юм орчин байгаад байгаа. Гадагшаа дотогшоо чиглэсэн бүх анги танхим хүүхдийн амардаг өрөө буюу нөгөө амьдардаг 3-аараа 4-өөрөө амьдардаг өрөөнөөс бусад бүх газар камертай. За энэ нь хяналтын камер гэхээс илүү аюулгүй байдлын үүднээсээ гэж ойлгож ерөнхийдөө болно. Түрүүний асуулт нь юу явж байсан чинь би юу явчих. Зүгээр. Хүүхдийн эрхийн одоо асуудлууд, эрх зөрчигдчихлөө ч гэдэг юм уу. Энэ асуудлуудыг одоо эрх зөрчинө гэдэг чинь хүмүүс заавал ингээд зөрчийгээ зөрчдөг биш ээ. Санамсаргүйгээр, мэдэлгүйгээр хүүхдүүд хоорондоо тоглож байгаа. Тэгэл аав ээжүүд маань одоо сонсоол шууд айгүй их те хүн чинь ингээд сэтгэл хөдлөлөөрөө шууд хандаал танай сургууль чинь ингэсэн байна тэгсэн байна гэл тиймэрхүү асуудлууд айгүй их гардаг. Тэгэхээр ер нь энэ хүүхдийн эрх зөрчигдсөн тохиолдолд танайх ямар арга хэмжээ авах вэ? Бас дээр нь эцэг эхчүүд бид нар юуг мэдэж явах ёстой вэ? Хэдүүлээ ер нь хаан хаана бүгдээрээ хүүхэд, багш, сурагч, сургууль ер нь бүх хүн миний эрх бусдын эрхээр хязгаарлагдана гэдэг зүйлийг л аягүй сайн ойлгож явах хэрэгтэй гэж бодоод байгаа. Би л эрхтэй, чи эрхгүй биш, бид бүгдээрээ адилхан эрхтэй. Тийм. Чи ингээд одоо гэрэлтэй унтдаг, би гэрэлгүй унтдаг. Гэхдээ хоёулаа унтах хэрэгцээ нь байгаад байгаа. Дундаа ишт яах юм? Чи нүдэндээ хийдэг юм байх юм уу? Эсвэл тэ би гэрлгүй унтаж сурах юм уу? Ийм л асуудал чинь. Нэг ингэ зөрчилцийн замаар шийдвэрлэх гэж ерөнхийдөө оролдох хэрэгтэй. А эрхийн зөрчлийн асуудлыг одоо юу гэдгийг өөрийгөө болон бусдыг гэмтээх тэ хүмүүс ингээ зөвхөн ингэж байгаа юм. Бусдыг гэмтээчихээр л тэрийг асуудал гэж хараад байгаа. Үгүй. Хүүхдүүдийн дунд өөрийгөө гэмтээх асуудал байна. Нилээн их ингэж ажиглагдаж байна. Би энэ салбарт орохоос өмнө ч хүүхдийн байгууллага зусланд өөр олон нийтийн үйл ажиллагаа хийгээд залуучуудын нэвтрүүлэг хийгээд явж байхад ч тэр байсан. Энэ өөрөө бас өөрөө өөрийнхөө эрүүл явах эрхийг зөрчиж байгаа асуудал байхгүй. Тэгэхээр энэ аль алийг ингэж авч үзээд бид нар бол эрэмбэлэхийг хичээж байгаа. Манай баг манайд боловсролын сэтгэл зүйч байгаа, нийгмийн ажилтан, байрны багш, төвлөрсөн үйл ажиллагаа хариуцсан багш. За менежер, удирдлага ингээд шат шатандаа нийлээд хүүхэд хамгааллын баг байна. Ер нь хуулиараа ч ингээд баг бүрддэг штэ энүүгээрээ. За энэ дотроо за дээрэс нь ёс зүйн хороо гэж манай сургуулийн одоо том жижиггүй айдаг гэж хэлэх үү те бас нэг юм тий нэг айхгүй ч гэсэн айгүй те бас нэг юм ёс зүйн хороо нэг хурал болох гэж байгаа юм уу ёс зүйн хороогоор орчих вий гэсэн нэмэлттэй явдаг. Манай дээр хамгийн их одоо тогтмол үйл ажиллагаагаа чанартай явуулдаг газар бол манай 900 дэд хороо байж байгаа. Тэгэхээр энэ дээр бас авч үзээд хүүхдүүдтэй байгуулж байгаа уралсан гэрээн дээрээ эхний удаад өөрийнхөө болон тий бусдыг одоо эрхэнд халдсан, зөрчсөн ямар сургуулийн дүрэм журмыг зөрчсөн асуудал гарах юм бол эрэмбэлж үзэж байгаа эхний ээлжинд өөрт нь ойлгуулах. Өөрийн шийдвэрлэх гэж оролдох, өөрийг ухааруулах гэж оролдох. Дараагийн удаад ар гэрт нь утсаар мэдэгдэх. Бид нар ч нэг өдөр тутамдаа уулздаггүй учраас утсаар мэдэгдэх. За тэгээ имэйлээр явуулах. Хүүхэд өөрөө одоо гэмшлийн байд юм уучлалын захиагаа бичих, амлалтын захиагаа бичих. За ингээд дараа дараагийн удаа ёс зүйн хороогоор орох, захирлын зөвлөл гээд ингээд томроо явчихдаг юм шат шатандаа шийдвэрлэх гэж хичээж байна. Тэгэхдээ ер нь хаа хаанаа л яагаад болохгүй юм гэдгээ л ойлгуулах тал дээр л ажиллая гэж бодож байгаа. Би түрүүн эмпати чанарын тухай ярьсан. Ер нь багш хүмүүст байх хүнтэй ажилладаг хүмүүст байх ёстой бүр номер 1 шалгуур юм уу гэж би бодсон шүү дээ. Өөрөө өөрийнхөө ингээд 7 цаг тасралтгүй суугаад 7 янзын хичээл үзэж байгаа 12 настай хүүхдийн оронд өөрийгөө нэг удаа тавьж үзээд аргагүй дээ ядарч байгаа гээд ойлгочихдог багш байх. Эсвэл бас нэг тэр нэг жаахан хүүхдийг эсвэл өсөж яваа 15 6 та хүүхдийг хараад яг өдийн насанд тэр чи цадахаа мэддэггүй шүү гэдгийг мэддэг тогооч байх. Тэ ингээд гэрээсээ хол би ч нэг зуслаанд яваад 7 хоногтой гэрээ санаад та нэрээ алингаа алдаж шүү гэдгээ санаж байдаг эцэг эх байх. Тийм одоо эмпати чанартай хүмүүс байж ич энэ эрхийн асуудлыг шийднэ. Мэдээж хүүхдийн эрхийн конвенц, хүүхдийн эрх хамгаалал, хүүхдийн одоо хамгааллын багийн чиглэлийн бодлого модлого бүх зүйл цаасан дээр байж байгаа. За энийг бол ингээд би гэлтгүй ингээд одоо хүүхд гэр бүл залуучуудын тий одоо шинэчилсэн агентлагийн бодлого руу ороод харахад захын эцэг эх асран хамгаалагч эмээ өвөө та бид нар уншиж болно. Гэхдээ бодит байдал дээрээ бид нар заримдаа яг за энэ асуудлыг ингэж шийднэ гээд ингээд хууль ингээд яагаад шүүх хуралдаанаар орж байгаа юм шиг шүүх үү гэвэл бас үгүй. Энэ чинь хүүхдийн асуудал. Аа дээрэс нь хүүхдийн эрхийн асуудал энэ хүүхдтэй холбоотой энэ зөрчлийн асуудлыг шийдвэрлэхдээ нууц хамгаалах, нууцыг хадгалах тухай бид нар зайлшгүй ярих хэрэгтэй. Томчууд дээр ч гэсэндээ ингээл те ингээл ёстой хүнд хэлж болохгүй шүү гэдэг юм явж л. Өдөр тутамдаа 24 цагаар хамт байж байгаа хүүхдүүд хоорондоо энэ дунд нууц явж л. Айл болгоны ард, хүүхэд болгоны ард нэг гэр бүл, гэр бүл болгоны ард ямар нэгэн хүндрэлтэй асуудал байж л. Энийг харилцан одоо эдгээр чи ярилцсан, солилцсон, хямарна. Бидний нүдээр том жижиг харагдаж байгаа боловч нөгөө хүүхдүүдэд нөгөө ар гэрийн асуудал асар том харагдаж тэрэндээ ингээ ядарч байгаа, зовж байгаа. Тэгээд тэрийг янз бүрийн байдлаар илэрхийлж нөгөө эрхийн зөрчил гараад байгаа байхгүй. Тэ ингээд нэг юм одоо ар гэрт магадгүй хүчирхийлэл байдаг хүүхэд яг тэр аргаараа асуудлаа шийдэх гээд хүний биеийг хохироох. Эсвэл бас дахиад нэг юм ар гэрийн юм уу ямар нэгэн байдлаар орчны нөлөөллөөр өөрөө нэг юм хохирох мэдрэмж аваад одоо тэрийгээ илэрхийлж чадахгүй хүн өвтгөө дэмий юм байна гэдгээ ойлгосон хүүхэд өөрийгөө гэмтэх гэх мэтчлэнгээр ингээд эрхийн зөрчлүүд гараад байдаг тал бий. Багш ажилтны зүгээс ямар шаардлага тавьж байгаа вэ гэхлээр бид нар нэгдүгээрт хүүхдүүдээ эхний ээлжинд хүйсийн болон насыг хүндэтгэж байна. Өөрийнхөө үеийнхэнтэйгээ байг. Би биенийгээ одоо наснаас шалтгаалсан бүли тэ ингээд ялгаварлан гадуурхах дээрлэх асуудал байхгүй үүднээс дотуур байрандаа нэгдүгээрт хүйсээр нь охид хүүгүүд. Хоёрдугаарт манайх чинь хөвгүүд олонтой. Хөвгүүд маань дахиад дунд ахлах гэж жигүүрээрээ давхраараа хуваагдаж байна. За багш ажилчдын дунд болвол харилцааны асуудал үгээ зөв сонгож хэлэх, зөв өнгө аялгаар хэлэх, загнах шийтгэхээс илүү ойлгуулах руугаа чиглэе гэсэн байр суурьтай. За тэрэн дээр ч гэсэн яг өөрийн биеэр өөрөө үлгэрлэх. А яг удирдлагын баг үлгэрлэх гэдэг байдалтай ерөнхийдөө ажиллаж байна. Тэгээд хүүхэдтэй ойлголцох хамгийн амар хялбар арга бол найз нь ах л гэж би боддог. Тийм, яг нөгөө түрүүний хэлдэг загнах, одоо ширүүлэх те, ялангуяа эрэгтэй дунд ахлах ангийн эрэгтэй хүүхдүүд дээр монголчуудын одоо дийлэнхдээ харилцааны ч юм уу ямар нэг асуудлыг шийдвэрлэх арга нь өөрөө загнах байдаг. Их дуугаа их чангалах ч гэдэг юм уу. Гэтэл тийх тусам нь эргээд эрэгтэй хүүхдүүд маань хоорондоо асуудлаа шийдэхдээ нударга зөрүүлэх, бие бие нөгөө чанга дуугарах те. Тэгээ ерөнхийдөө нөгөө bully гэдэг асуудал чинь бид нар өөрөө эрэгтэй хүүхэдтэй зөв харилцаж чадахгүй, ойлголцож чадахгүйгаас болоод эрэгтэй хүүхдүүд маань хоорондоо нөхөрлөхдөө хүртэл одоо бие биендээ жоохон ширүүн ханддаг ийм зүйл гараад идэг. Тэгэхээр бас нөгөө энийг бас зөв үлгэрлэж одоо яаж шийдэж болох вэ гэдгийг харуулж байгаа нь өөрөө эргээд хүүхдүүд маань хоорондоо нөхөрлөхдөө ч гэсэн зөвөөр одоо дараа дараагийн асуудлаа шийдэхэд нэмэртэй байдаг байх те. Тийм. Бид нар гэхдээ нэг томчууд хэдүүлээ нэг ийм юмыг ойлгох хэрэгтэй юм шиг байгаа. Хүүхдийн нэг юм хөдөлгөөнтэй нас биш. Энэ чинь өөрөө хязгаартай. Тэгээ дээд нь 9 дугаар анги ороод хүрээл ингээл больчихож байгаа зү. Сониуч байдал, учраа олохгүй байгаа байдлын илэрхийлэл шүү дээ. Бүр ингээ хөдлөөд ингээ нэг юм хүүхэд байж ингээл нүд нь тогтохгүй, гарц нь тогтохгүй, ингээ суудал нь тогтохгүй хүүхдүүд. А бүр ADHD-ийн түвшинд хүрчээгүй л бол энэ бол байх ёстой зүйл. Намайг 10 жил тахт нэг гоё багш ирсэн юм. Өө, багш нарын хуралд орсон чинь одоо сонсч байвал манай Норов гээд хөдөлмөрийн багш. Нэг намбайсан гоё эмэгтэй багш байдаг гэсэн байхгүй. Тэгээ багш ингээ 10 дугаар ангиа төгсөж 5 дугаар анги авцсан. Би тэгэхэд ахлах анги орсон. Яг ингээ хараа байжсан чинь тэдний анги гэл 3 цэцэрлэг нар аймар юм болдог. Улсын сургууль 40 хэдэн хүүхэдтэй. Тэгээл тэдний анги ингээ шуугаад исэн чинь захирлын зөвлөлийн хурлаар ордог байхгүй. Багш нарын зөвлөлийн ч билүү. Тэгсэн чинь багш нь ингээд айгүй гоё хамгаалж хэлж ирсэн үгийг байсан санадаг байхгүй. Юу лээ? Гүйдэг насан дээрээ л гүйхгүй бол тэ ингээд эдэр чинь ингээ утгагүй том хүн болоод багш айгүй гоё хэлсэн. Би яг тэр үгийг би утгыг нь ярьж чинь тэ ингээд ийм хөөрхөн нас юм. Ийм хөөрхөн нас чинь хязгаартай. Энэ насан дээр нь л иймээр нь байлгах чи л та гэсэн утга. Гүйдэг нас чинь 3 жилийн дараа дууслаа штэ гэсэн утгатай зүйл хэлсэн байхгүй. Тэгээ би энийг яг үнэн гэж боддог. Асуудлаа тэр хөвгүүдийн нөгөө гаранд хүрүүлж явдаг. Тэ ингээд байдаг асуудал чинь ерөөсөө л асуудлаа шийдвэрлэх гээд л би өөрийгөө батлах гээд л учраа олохгүй байгаа зүйл шүү дээ. Аа харин 10-аас дээш ангид бол ерөнхийдөө бас тогтоод аа гараар нударгаар бол хэрэггүй юм байна гэдгээ дийлэнх нь ойлгодог болоод би ер нь энэ юм байна. За би спортын үе юм байна гэд гэх мэтчилэн ерөнхий чиг нь ингээд тогтож идэг үе учраас дахиад гүйлгийч гэхэн гүйхээ болиод яриулъя ч гэсэн ярихаа болиод нөгөө олон яагаад гэдэг асуулт чинь байхгүй болчих штэ. Тэгэхээр би бол энэ манай дээр бол 6-аас 8-ыг бүр онцгойлон сэтгэл зүйчтэй охидуудыг хариуцуулж өгөөд байрны багш гэсэн одоо яг ажлын байран дээр байгаа хүний гол ачаал яг дунд анги дээр өгдөг байхгүй. Яг жоохон өмөлөг. Гэхдээ хэтрүүлж болохгүй. Хайрлах хэрэгтэй. Ийм шаардлага тавьж байгаа. Хар анзаар ойлго. Юун дээр биеийн тамирын хичээл ер нь ямархуу байдлаар ордог вэ? Одоо байгальд байгаагийн нэг айгуу том давуу тал байна л да тий байгальтайгаа ойрхон ч юм уу ямархуу байдлаар хэрэгжүүлдэг вэ? Бас бусад ялангуяа нэг орон нутагт байгаа сургуулиуд гоё санаа авбал бас одоо хотод байгаа сургуулиуд ч гэсэн аягүй их ингээл хээрийн аялал хий, амьдрах ухааны сургалт хий гэж явдаг шүү дээ. Тэгэхээр ямархуу одоо гоё та хэдийн хийж байгаа ажлууд байж болдог вэ? Бас хүүхдүүдэд их таалагддаг. Яг биеийн тамир бол яг нөгөө нормд заасны дагуу цагаар яг хичээл журмаар ордгоороо орно. Түүнээс гадна биеийн тамирын одоо сакс волейбол, теннис гэх мэтчилэн нөгөө ер нь тогтцсон ингээд клубүүд байдаг шүү дээ. Энэ хичээлдгээр хичээлнэ. Гэхдээ манай фитнес клубтэй. За фитнес клубын маань Фижи улсын иргэн. За манайд одоо дөрөв дэх жилдээ ажиллаж байгаа рагбигийн спортын мэргэжлийн тамирчин, англи хэлний багш Жожи гэдэг багш маань ажилладаг байхгүй. Тэгээ Жожи маань юм арлынх нь нэг юм гоё юм одоо хүмүүс байдаг ч нэг тийм гоё халуунцтай гоё vibe-тай хүмүүс байдаг шүү дээ. Яг тэрүүгээрээ тэр хүүхдэд айгүй хайртай юм байдаг байхгүй. Тэгээ фитнес бол манай дээр бүр нэг юм зугаа маягаар ордог. Тэгээ Жожи маань мэргэжлийн хүний хувьд ч тэр яг соёлын онцлогоос болоод хүнийг язраахгүй, цувцаахгүй, залхаахгүйгээр фитнесээ ордог нь надад маш их таалагддаг. Дээрэс нь Hiking клуб байгаа. Жилийн дөрвөн улирал хичээлдэг. Тэгээд энэ дээр бол зарим тохиолдолд одоо нөгөө сүүлийн үед чинь илүү элчингийн асуудал яригдаад эхэлсэн. Тэгээд бүр жоохон 12 3 та хүүхдүүд дээр одоо судасны нарийслалын асуудал яригдаж байна, зүрхний шигдээсний асуудал яригдаж байна. Тэгээд ирэхээр ингээд хүүхдийг шууд ингээд чи илүү элчинтэй гэж хэлж болохгүй л те. Эмзэглүүлэхгүйгээр яах вэ гэхлээр hiking клубт бүртгэждэг байхгүй юу? Зориуд. Тэгэхээр 7 хоногт нэгээс хоёр удаа нэг 1.5-аас 3 км-ийн радиуст ингээд горигт тэрэлжийн тэр аманд багшаар удирдуулаад аюулгүй сайхан алхаад цэвэр агаарт яваад ирэхэд бас. Тэр одоо уушигны асуудал, жингийн асуудал бас аюу гоё шийдэгддэг. За, энэ нөгөө албан бусаар явдаг зүйлсийг хэлж байгаа шүү. 3 дугаар цагийн цэцэрлэганийг бид нар 15 минутаар тавьж өгсөн байдаг. Тэнгүүт хүүхдүүд гараад доошоогоо ингээд яг хашаан дотор ингээд алхдаг. Тэгээ тэр чинь бас аягүй хөөрхөн нэг зориудын биш хэрнээ хөдөлгөөн болчихно. Тэгээд талбайнууд дээр байнгын бөмбөг байж байгаа учраас яг тэр гурвын завсарлагаан юм уу завсарлагаануудаар хүүхдүүд гарч ирээд гялс болиулаа шидэлзээд эсвэл хөлбөмбөгийн талбай дээр гүйчээд хөлсөө дарчаад орчдөг гэдэг ч юм уу. Ийм нөгөө зориуд бус байдлаар спортыг дэмжих зүйлс бол байгаа. Тэгээ бас ер нь хүүхдүүдийн завсарлагааны цагаараа гүйх, харайх, үсрэх, дэвцэх болон бөмбөг шидэх спортоор хичээллэх, дээс үсрэх зэрэг нь анхаарал төвлөрөлтийг нэмэгдүүлж байдаг. Яг нөгөө хүний тархи угаасаа тодорхой хугацаанд төвлөрч чадна. Тэгээ амрах ёстой, амрахдаа одоо биеийн тамирын хичээл хийх нь тархийг одоо нөгөө ачааллыг нь бууруулад дахиж төвлөрөх боломж олгодог. Бид нар юу гэж их андуурдаг вэ гэхээр аль болох олон цаг хөдөлгөөнгүй суух нь сайн гэдэг бол ямар ч хүн бид нар ажлын хойно нэг 3 цаг суухад л бие хөшөөл ядраал сатаарч эхэлдэг. Тэгэхээр ялангуяа хүүхдүүдийг бас ингэж хичээл хооронд нь хөнгөн аргаар тэ нэг их зай талбай шаардахгүй спортоор хичээллүүлэх нь бас аягүй өгөөжтэй юм билээ. Тийм, манайд бас хүчил төрөгчийн цаг гэж байгаа. Хүүхдүүдийн хамгийн дуртай цаг. Бүх яг ингээд манайх чинь өдөрт нэг 9-өөс 10 цаг хичээлж чинь дугуйлан ороод нэлээд урт цагаар тэгээ оройн хоолны өмнө нэг цаг 30 цагаас цаг 30 минутын зай гардаг байхгүй. Тэрийг хүчил төрөгчийн цаг гээд нэрлэчихсэн. Тэгээ том багагүй гадаа гардаг байхгүй. Дуртай газар очиод тоглох нь тоглоал алхах нь алхаал ингээд уулзаад юм яриа суух нь суугаад ингээд яг агаарт байдаг. Тэгээ тэр цаг нь заримдаа үйл ажиллагаанаас шахагдаад ч юм уу энэ тэр байхгүй болчихоор хүүхдүүд агаартдаг даа тэ гэдэг ч юм уу те ингээд аягүй хөөрхөн. Тэр бол бас их тогтцсон. Ер нь бол шууд утгаараа чөлөөт цаг. А гэхдээ заавал агаарт гарах гэсэн юм одоо шалгууртай. Тэгээ багш нар багш хүмүүст бас аягүй гоё штэ. Манайхан өдрийн хоолоо идчихээд гараад 30 40 минут гараа алхчихдаг. Тэгээ орж ирэхдээ хоолоо шингээчихнэ стрессээ тайлна, хоорондоо ярилцсан тэр хавийн үзэсгэлэнт байгалыг уулын орой энэ тэр хараад нүдний хараанд хүртэл сайнаар нөлөөлж гин гэд а би нэг кейс ярих гэж бодож байна. Манай анхны төгсөгч нэг хүү байсан. Ээж хоёр нь яг төгсдөг жил нь аймар хөөрхөн бэлэг орж ирээд талархал дэвшүүлээд тэгээ тэр нь яасан гэсэн чинь манай тэр хүү ингээд арьс цайрах өвчин эхэлсэн байсан хүүхэд байсан байхгүй юу? Яг ингээд захын мэдрэлээсээ ингээд явж ирсэн. Тэгээд нөгөө өмнөх сургуульдаа байхдаа тэрнээсээ ичээд тэгээд нөгөө юу одоо шорт футболктой биеийн тамиртаа ордог юм байна л даа. Тэгээд тэрнээсээ ичээд тамирт орохоо больсон чинь таргалцсан. Тэгээд нэг юм давхар сэтгэл зүйн асуудал ингээд яваа. Тэгээ манайд ирсэн чинь нэгдүгээрт хүүхдүүд маань харьцангуй нөхөрсөг учраас ялгаварлан гадуурхаагүй шоолоогүй. Тийм учраас нөгөө шортоо өмсөө биеийн тамиртаа орж чадсан. Дээрээс нөгөө алхалтанд явсан. Цэвэр агуурт тууштай 2 жил сурсан. Ээж нь би бол багасчлаа гэж харж байна. Гэхдээ ямар ч байсан нэмэгдээгүй шүү, маш их баярлалаа гэж хэлсэн. Тэгэхээр энэ цэвэр агаар, стрессгүй байдал, тэгээд энэ байнгын идэвхтэй хөдөлгөөнтэй ийм зүйл бол хүүхдийн одоо эрүүл мэндэд, хүүхдийн гэлтгүй одоо миний хүртэл эрүүл мэндэд ямар сайнаар нөлөөлж байгааг бол энэ одоо 5 6 жил явах хугацаанд яг биеэрээ гэрчилж байна да. Тэгээ boarding school дээр бас тэр boarding school-ийн онцлог нь бол Cambridge-ийн олон улсын хөтөлбөр гэж байгаа. Тэгэхээр бас academic одоо эцэг эхчүүд маань сонсож магадгүй те academic хөтөлбөр яагаад Cambridge бэ? Цөм хөтөлбөртэй нь яаж уйж гин? За тэгээд хотын гадна Cambridge-ийг бас хэрэгжүүлээ явахад давуу сул одоо боломжтой талууд хүүхдүүд дээр ямар хуу ахиц дэвшлүүд харагдаж байна. За бид нар 2020 онд яг Тэрэлж boarding school гээд өөрийнхөө нэр дээр олон улсынхаа Кембрижийн эрхийг авсан. За энэ цагаас хойш 3 удаа олон улсын шалгалтанд бэлдэж Checkpoint, IGCSE, ASA түвшинд шалгалтыг өгүүлсэн байна. За манай academic боловсролын хэсэг бол ерөнхийдөө за сургалтын менежерээр ахлуулсан сургалтын албан дотроо за одоо нөгөө college preparation буюу их дээд сургуульд бэлддэг гадаад багш нараар ахлуулсан гадаад хэлний тэнхим. За дахиад одоо Кембрижийн хөтөлбөрийг зохицуулагчаар удирдуулсан яг Кембрижийн хөтөлбөрөө багш нараа мэдээлэлээр хангаад хүүхдүүдэд шалгалтанд бэлдэх гэсэн юм хэсгүүд яг дэд хэсгүүд бас дотор нь явж байгаа. Тэгээд яагаад Кембрижийг гэхээр ойлгомжтой, энэ бол дэлхийд дахин хүлээн зөвшөөрөгдсөн. Магадгүй хамгийн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн үр бүтээлтэй үр дүнтэй гэдэг нь тодлогдсон юм сургалтын арга барил. Хүмүүс ингэж ойлгоод байдаг. Та бас Кембрижтэй сургуульд байсан учраас мэдэх байх. Кембрижийн шинжлэх ухаан гэж байхгүй гэдгийг хүмүүс ойлгодоггүй ингээд. Кембриж гэхээр л цоо шинэ шинжлэх ухаан заадаг юм шиг. Ер нь бол физик бол физик, хими бол хими. Дэлхийд дахинд нэг л томьёололоор явж байгаа. Гэхдээ арга барилын асуудал юм. Дээрэс нь хоёр дахь хэл буюу дэлхий дахины нэн тэргүүний шаардлагатай англи хэлээр хичээл заагдаж байна гэдэг нь маш чухал. Би түрүүн монгол багш нарын ур чадварын талаар яриад байсан. Манайд одоо 5 улс орны багш нар байна. Бас маш тогтвортой ажиллаж байна. Үр дүн сайтай, өндөр мэргэшсэн. Тэдгээрээс дутахгүйгээр хоёр дахь хэлээр тухайн өөрийнхөө хичээлийг судлаад. Заагаад явж байгаа Монгол багш нараар бол би маш их бахархдаг. А манайх болохоор боловсролын сайдын А511 тушаал гэж байгаа. Энэ бол олон улсын хөтөлбөртэй одоо сургууль болгоны авцсан байх ёстой ийм эрх гэсэн үг. За, энийг бас бид нар материалаа бүрдүүлж өгөөд яаманд мэдүүлээд шалгуулад ингээ эрхээ авчихсан. За, энэ дээр бол олон улсын хөтөлбөртэй сургуулийн сурагчид хэдэн цагаар ямар хичээлийг үзэх ёстой вэ гэж заачихсан байж байгаа. За, энэ дотор маань одоо нийгмийн ухааны хичээлүүд бол манай дээр яг монгол хэл сүүлийн үед нөгөө гадаад сургалттай сургуулиуд их хэлээ хаялаа гэсэн асуудал манай дээр бол огт байхгүй. Яг сайдын тушаал дээр хэдэн цаг орох ёстой уран зохиол нь, монгол хэл нь, үндэсний бичиг нь яг ном журмаараа ороод явж байгаа. А байгалийн ухааны хичээлүүд хослоод явж байгаа. Тийм. Тэгээ дахиад би энэ дээр хэлье. Кембрижийн математик гэж ер нь бол байхгүй. Гэхдээ математикийн шинжлэх ухааныг үзэж байгаа дэс дараа байдаг юм уу те нэг юм одоо хийж байгаа дасгал ажил нь энэ дээр арай өөр зүйлүүд байна. Тэгээд багш нар маань ерөнхийдөө хослуулаад явдаг. За, тэгэхээр байгалийн ухааны хичээлүүд маань яг Кембрижийн хөтөлбөр цөм хөтөлбөртэйгөө хослоод явж байгаа гэж ойлгож байна. Гадаад багш зааж байгаа, монгол багш зааж байгаа. За, үүн дээр нэмээд бид нар өмнө нь бас хэрэгжүүлж ирсэн, одоо үргэлжлүүлээд хэрэгжүүлэх гэж байгаа зүйл бол хятад хэлийг нэмэлтээр орж ирж үзэж байгаа мөн хувь хүний хөгжлийн хичээлүүдийг үзэж байна. Энэ чинь ер нь бол хувь хүний хөгжлийн хичээлийг албан бусаар хүүхдүүд тэртээ тэргүй байранд амьдарч байхдаа бусдад дасан зохицож байхдаа авч л байдаг. Жаахан онолын талын дээрэс нь өөртөө итгэх итгэлийг нэмэгдүүлэх энэ чиглэлээр нь би одоо яг өөрөө мэргэшсэн гэдэг утгаараа ахлахынхандаа нийгмийн ажилтан сэтгэл зүйч маань дунд ангиудаа хуваагаад ингээд орж эхэлж байна. А дээрэс нь энэ жилээс анх удаага 12 дугаар ангийнхандаа ялангуяа он гараад 18 нас хүрж байгаа хүүхдүүдтэй жолооны хичээл орох гэж. Тэгээ манайх өөрөө айгүй тийм гоё бааз нь байгаад байгаа байхгүй тий, дром хийчих талбай. За, аюулгүй одоо жолоо хийчих боломжтой. Тэгээд хамтарч ажиллах жолооны курсээ судалчаад явж байна. Яагаад гэхээр ер нь ихэнх хүүхдүүд ялангуяа хувийн хэвшлийн сургуульд төгсөж байгаа ихэнх хүүхдүүд ер нь хэлийн чанар руу сурах сонирхолтой ер нь ихэнх нь ч бас явж байгаа нь үнэн. Гэтэл эх гүрнүүдэд очихоор нөгөө машингүй бол тэ амьдрал бол бас л хэцүү гэдгийг би бас яг өнгөрсөн зун Америк руу яваад дунд ахлах сургууль, их дээд сургуулиудаа чипийн харилцаа хайж үзээд ингээ явж үзлээ. Тэгээд би өөрөө машин барихгүй байсан учраас надад үнэхээр хэцүү байсан. Яг хүний гар харсан. Тийм учраас энэ хүүхдүүдийг явахад нь эндээс жолооны үнэмлэхтэй болоод тэндээ очиж шалгалтаа өгөхөд тэ ингээд машин барихад бэлэн болох. Яагаад тэндхийн хүүхдүүд 15 тай машин бариад тэр хэдэн сая хүний дунд хөдөлгөөнд ороод яваа болоод байхад манай хүүхдүүд болдгоо юм бэ гэсэн асуудал гарч ирсэн учраас энийг ингэж шийдэж өгч байгаа. Тэгэхээр Кембриж явж байна, хувь хүний хөгжил явж байгаа нь байна. За, хятад хэлээ бол гадаад одоо хэлнийхээ тэнхим рүү холбоод болж өгвөл ер нь бас хятад хэлээрээ ч гэсэн нөгөө Кембриж дээр хятад хэлгээ байдаг шүү дээ тий. Тийм тэр шалгалтуудыг бас өгүүлье гэсэн бодол байна. Давхар HSK-г нь өгнө гэж бодож байгаа. Тэгээ нэгэнт дурдсаных одоо нийтдээ дөрвөн төгсөлт хийсэн байна. Тэгээ дөрвөн төгсөлтийн маань хүүхдүүд ийм 70 гаруй хувь дандаа гадаад их дээд сургууль, Америк, Австрали, Англи, за Солонгос, Япон гээд явцгаасан байж байна. За одоо ч гэсэн энэ сүүлийн төгсөлтийнхэн маань явцгааж байна. Тэгээд хүүхдүүдээ сайн яваарай гэж хүсье. <laughs> Холбоотой байгаарай гэж хүсье. Тэгээд энэнд бол тэнд түрүүлээд төгсөөд очсон хүүхдүүд маань яг энэ нөгөө монгол англи хэлээр хослуулаад үзэж байсан одоо тэр боловсрол нь ямар их хэрэг болж байгаагаа дээрээс нь дотуур байранд амьдраад хүмүүстэй зохицоод ядаж муудчаад уучлахгүй сурсан, муудсан үедээ ярилцахгүй сурсан энэ жижиг жижиг ур чадвар скиллүүд нь амьдралд нь ямар их нэмэр тусаа өгч байгаа талаар хүүхдүүд эргээд хэлдэг те. Бид нараас нөгөө яг сургуульд академик хичээлүүдээ заадаг, гэртээ харахаар илүү ахуй ажиллаа хийж байгаа харилцааны асуудлууд гадаад их дээд сургуульд явахаар аягүй их гарч ирдэг л дээ. Учраа олохгүй байна. Би одоо энэ хүүхдтэй яаж одоо тий найзлалт нөхөрлөхөө ойлгохгүй байна. Яг түрүүний хэлдэг уучлаарай гэж хэлж чадахгүй хүүхэд бол одоо гадаад дэлхийд гарлаа гэхэд яаж бусад хүмүүстэй харилцаад учраа олох вэ? Ялангуяа бусад орн чинь аягүй их энэ хүүхдүүдийг багаас нь бие биентэй эв дүүгээ олох, учир зүгээ ололцох, бие биенийг хүндэлж найзлах талаар зааж байдаг. Гэтэл бид нар хүүхдүүдэд энэ ур чадварыг аяандаа өөртөө олоод авчирна биз дээ гэдээ орхичдаг том хүний одоо оролцоогүйгээр тэг үүнтэй хамааруулаад гадаад явахаараа ч юм уу эсвэл төгсөөд зүгээр Монголд их дээд сургууль сурж байгаа тохиолдолд ялтчгүй энэ харилцааны жижигхэн жижигхэн асуудлуудаас болоод шантрах гээд байдаг, учраа олохгүй заримдаа бүр ингээд маш том том боломжууд хажуугаар нь өнгөрцөн байдаг чинь харагддаг. Тэгээ бид нар магадгүй бид нар бас хэтэрхий ингээд нөгөө хүүхдүүдийнхаа дэргэд тэр сургуульд явсан тэр супер хүн, энэ сургуульд явсан ийм дэлхийн шилдэг гэж их ярьдаг маань эргээд хүүхдүүдийн дунд Монголд сурах шаардлагагүй эсвэл Монголд сурснаа сураагүй нь гэсэн ойлголтоо жоохон түгээмэл юм болов уу. Би өөрөө Монгол сурсан хүн болохоор жоохон харамсаж явдаг. Тэгэхээр та бас нөгөө ахлах ангийн хүүхдүүдтэй ажиллаа чиглүүлээд явахдаа хувь хүний хөгжил дээр иймэрхүү асуудлуудыг яаж тусгаж өгдөг вэ? Өчигдөрхөн яг 11 12-ийнхэнтэй амжилтын тухай ярилцсан. Хүүхдүүдээ амжилт гэж та нарын хувьд юу вэ гэл. Зорилгодоо хүрэх гэл хөөрхөн хөөрхөн хариултууд хэлж илэн л бүгдээрээ зөв. Хүн болгоны хувьд амжилт гэдэг ойлголт харилцан адилгүй. Зүгээр л аягүй сайн. Заавал их дээд сургууль сурахгүй аягүй сайн ээжээ болох нь хүртэл өөрөө амжилт. Тэ ингээд аягүй сайн хоол хийгээ сурах чинь хүртэл өөрөө амжилт. Ер нь хүн болгон аймар entrepreneur болоод өөрийнхөө ингээд стартапыг эхлээл тийм байх албагүй. А гэхдээ тийм байвал сайн л биз. А гэхдээ тийм биш байлаа гэж чи амжилтгүй хэн ч биш гэсэн биш гэдэг тухай би яг хүүхдүүдтэйгээ ярилцчаад яагаад гэвэл гээд өөрсдөр нь гаргалгааг нь гаргаад ярилцах хүүхдүүд аягүй ухаантай шин. Миний хэлэх гээд ч хэлж чадахгүй тэр томьёолыг хүүхдүүд аягүй гоё гаргаж ирдэг. За тэгээд яг энэ одоо гадаадад сурах, дотоодод сурах асуудал дээр би бас яг тантай санал нэг байна. Би ч яг дотоодод их дээд сургууль төгссөн. Тэгээд гадаад их дээд сургууль төгссөн ингээд хүүхдүүд бол биднээс бас нөгөө хоёр дахь чиглэл, хоёр дахь орчинд очиод маш ихэд даван туулж байгаа гэдгийг бол ойлгож байгаа, маш их хүндэлж байгаа. Ер нь явах нь зөв. Ер нь нөгөө суусан цэцнээс явсан тэнэг дээр гिचээр ер нь явах нь зөв. Гэхдээ тийшээ явснаараа илүү ухаантай, илүү мундаг үлдснээрээ гэдэг асуудал биш. Энэ хүний хувь хүний үзлийн асуудал байж болно, гэр бүлийн асуудал байж болно. Энэ сонголтыг бол хүндэтгэх ёстой. А дээрэс нь хүн болгоны дасан зохицох чадвар гэж нэг онцгой зүйл байна. Бид нар boarding сургуульд одоо ингээд авахдаа яг хаа ерөнхийдөө гарааны шалгалт авах нь авч байгаа. Энэ бол түвшин тогтоож байгаа. Гэхдээ давхар сэтгэл зүйчтэй ярилцаад дасан зохицох чадамжийн тест авдаг байхгүй. Тэгэхээр хүн болгон тийм нийтийн дунд зориулагдсан юм биш үү? Яа тийм яа ганцаараа гоё ингээд зурдаг уран бүтээлч ингээд зохиогоо бичдэг хүн байж болно шүү дээ. Заавал boarding сургууль байранд аваачаад байхад албагүй. А гэхдээ бүр тэрийг нөө жожигрол рүү аваачихгүй байх нь аав ээжийнх нь өөрийнх нь үүрэг байхгүй. Тэгээд Монголд сураад одоо Монголд сурсан хүмүүсийн нэг давуу тал ингэж хардаг. Ирээдүйд Монголдоо ингээд ажиллаж амжираад байхад хөрсөө мэддэг. Зах зээлээ мэддэг. А гадаадын ямар ч их дээд сургууль төгссөн хүмүүс ирээд энд хөрсөө мэдэхгүй хэрхэн будилж байгааг бид нар бас бэлэхнээ харж л байна. Ерөнхийдөө тэгэхээр одоо юу гэдэг манай бол үндэсний томоохон их дээд сургуулиуд эсвэл одоо хоёр дээр нэмэх хоёр хөтөлбөрүүд бол маш сайн хэрэгжиж байгаа. Тэр нөгөө дасан зохицох чадамжийн тал дээр хэлэхдээ хүүхэд чинь удаан дасан зохицдог болвол цаг 30 минут суудаг болтол дуугүй чимээгүй завсарлагаангүй юм идэж уухгүйгээр ингээд сууж суртал нь Монголдо байлгаж яагаад болохгүй гэж. Чи өөрөө ч гэсэн гадагшаа яваад шууд гэр бүлээсээ холдоод шал өөр орчинд ороод өөр хэлээр яриад ирэхээр айж байгаа бол тэрийг илэрхийлээд нэг жил юм уу 2 жил юм уу их сургуульдаа Монголдоо сураад гадагшаа явж болно бүр явахгүй ч байж болно. А гэхдээ гадагшаа явж юм үзэх нь бол мэдээж сайн шүү гэдгийг хэлье. А эх орондоо сураа судлаад яг хөрсөө мэдээд амжилттай явж байгаа маш олон амжилттай хүмүүсийг би мэднэ. Тийм болохоор энэ бол хаан сурах гэхээс илүү хувь хүний хичээл зүтгэлийн л асуудал гэж ойлгож байгаа. А явсан хүмүүсийг бол эргээд ирээрэй гэж бол уриалж байгаа. Яг саяны хүүтэй би санал нэг байна. Би ч гэсэн эх орондоо хайртай. Манайх бол үнэхээр гайхамшигтай эх орон. Энийг харин өөдөн татах хүмүүс нь одоо ингээд хүүхдүүд маань л. Тийм учраас ямар нэгэн know how олж аваад сурж байгаа эх орноосоо тий. Би бүр хэлдэг байхгүй. Хамаагүй яаж оймс хийдیں۔ Тэр know how-ыг ч сураад хамаагүй сураад эндээ чанартай оймс үйлдвэрлэдэг ийм зүйлийг ч хамаагүй авчраарай гэж хүүхдүүддээ бол захидаг. Сая та надаа энийг танилцуулсан. Тэгэхээр одоо сонсогчдод танилцуулах бай. Тэгэхээр надаа бид нар ингээд сургуулийн авч үлддэг зүйлийг юм гоё диплом гэдэг аюу төсөөлдөг. Тэгээд яг нэг 12 дахь анги төгсгöd ингээд бид нар хүүхдүүдэд дипломыг өгдөг. А за тэгээд тэр үед нэг эцэг эхчүүд уйлдаг те. За нэг 12 жилийн хөдөлмөр гэж багш нар нь уйлдаг те. Энэ хэдийг ямар ч байсан дипломонд нь хүргэчлээ гээл. Тэгээд л энэ өөрөө нэг талаараа бол яг тухайн хүүхдийн маш том амжилтыг бид нар тэмдэглэж байгаа. А гэхдээ хүүхдүүд өөрөө өөрсдийгөө ингэж илэрхийлээд өөрөө өөрсдийнхөө одоо суралцахын түүх ямар байсан, өөрсдийнхөө сургуультай өнгөрүүлсэн цаг мөчүүд ямар байсан гэдгийг бид нар хүүхэд байхдаа юм дурсамжийн номоор аюу илэрхийлдэг. Тэгээ нэг юм гоё дурсамжийн ном бид нарт бас авчир танилцууллаа. Тэгэхээр дандаа бүх юм дижитал болсон яг энэ үед энэ хүүхдийн хийсэн энэ бүтээл аюу гоё юм л да. Та бид нарт танилцуулчих уу? Бололгүй яах вэ? Энэ хэдүүлээ ер нь бас нэг эцэг эхчүүдэд хандаж нэг юм хэлмээр санагдаад байгаа. Яг энэтэй холбоотойгоор. Юу вэ гэхлээр эцэг эх асран хамгаалагч тий одоо ар гэрийн асуудал нэлээд хүн дээр тавигддаг болчихсон учраас хүүхэд бол аав ээжтэйгээ байхгүй байна л да. Ер нь хүүхдээ асран хамгаалж байгаа хамгийн ойр байгаа тэр хүн. Тэгээ багш хүүхэд өөрөө өөр дэмжлэг үзүүлдэг хүн байд. Бид нар нийлээд хэдүүлээ бүгдээрээ нийлээд нэг машины дөрвөн дугуй байхгүй юу? Бид нар нэг баг. Нөгөө дөрвөн дугуй нь мааждаг машин хул явдаг. Хүчин чадал сайтай байдагтай адилхан яг ингээд багш хүүхэд одоо эцэг эх асран хамгаалагч гэр бүлийнхэн ингэж хамтарч ижил тэгш яг зэрэг жиг шаардлага тавиад зэрэг ингэж одоо хичээдэг айлын хүүхдүүд бол үнэхээр богино хугацаанд өндөр үр дүн гардаг. А яг эсрэг эсрэгээрээ нэг нь урагшаа маажаад, нэг нь арагшаа маажаад байгаа ч юм уу те. Яг энэ тохиолдолд тийм ингээд нөгөө шалбаагтаа суучаал эргээд байдагтай яг адилхан ийм үр дүн бас гардаг байхгүй. Бүх юм багшийн буруу. Бүх юм одоо манай хүүхэд ингэхгүй гэдэг. Тэ хэзээ ч ингэхгүй гэдэг бас үгүй л дээ, гэр бүлээсээ хол те, одоо туслан энэ тэрт явж үзэж байхдаа эцэг эхээсээ хол хөөрхөн сахилгагүйтэж үзэж л байсан байлгүй дээ хүмүүс. Тэгэхээр энэ тийм зүйл байгаад байдаг. Тэгэхээр хэдүүлээ нэг багш уу гэдгийг ойлгомоор байгаа. Хаа хаана сургаж хүмүүжүүлэх нь багш нарын үүрэг, сурах нь хүүхдийн үүрэг, дэмжлэг үзүүлэх нь эцэг эхийн үүрэг. Эцэг эх та нар өөрсдөө ч гэсэн багш штэ гэж би хэлмээр байдаг байхгүй юу? Яг хэнтэй өссөн байна, яг л тийм хүүхэд сургуулийн хаалгаар орж ирдэг шин. Гоё уушлал гуйдаг хүмүүний хүүхэд яг л тийм байдаг. Тэгээ би яагаад энийг хэлж байгаа гэхлээр энэ дөрвөн дугуй маждаг айлын хүүхэд байхгүй юу? Тэгээд залуухан гэр бүл, тэгээд манай сургуульд яг үнэндээ нэгхэн жил сурсан. 6 дугаар ангид ирээд за 7 дугаар ангид шилжиж байгаа охины маань ийм дэвтэр яг үнэн бүх зүйл дижитал болсон байхад баярлаа гэд мессеж бичээл болоо үсттэй ер нь тэгэхэд ийм их сэтгэл гаргаж энэ болгоныг наах гэж хэдэн минут болсон бол гэж бодохоор бүр үнэхээр хайр хүрмээр. Тэгээ би энэ бол бас багш нар маань бид нар өчигдөр хараад зү инээгээл баярлаа ингээ бид нарыг бүгдээр ингээ зурчихсан юм л та. Тэгээ бүх багш нараа ингээд зурчихсан ямар их хөдөлмөр, ямар их чин сэтгэл тэ энэ одоо жишээ нь би байж байгаа жишээ тэ. Багшийнхаа Буржиг ингээд зурчихсан ёстой хөөрхөн тэ чин сэтгэлийн үүхтэй энэ олон цэгийг хатгах хүртэл хичнээн цаг орсон бол гэж бодохоор ийм гоё. Тэгээд энэ гоё бүтээлч хүүхдийг бий болгоход манай сургууль бас энэ ингэж их сэтгэлд хүрсэн гэхлээр бидний бас хөдөлмөрийн үр дүн. Дээрээс нь яг ар гэр нь өөрөө ийм хандлагатай хүмүүс байхгүй. Багшаа баярлалаа, танай сургуульд баярлалаа. Манай хүүхэд одоо тэс өөр системтэй Орос сургуулиас ирсэн англи хэлний мэдлэг тун тааруу монгол хэлээ бүр мэддэгчгүй байсан. Тэгтэл сая ингээд өөр сургуульд шалгалт өглөө. Бүгдийг маш амжилттай өглөө. Би охиноо үндэсний бичиг сурчихсан гэж мэдээгүй байсан. Үнэхээр сайн болсон байна гэж хэлээд өгсөн. Тэгээд яг нөгөө алим модноосоо хол унадаггүй гэдэг шиг нэг тийм сайхан харилцаатай, талархаж мэддэг, хүүхдээ яаж юм байнга санаа тавьдаг. Жаахан эргэлзээтэй асуудал гарвал ангид нэг юм болсон юм уу да, тодруулж болох уу гэд эвтэйхэн асуугаад эвтэйхэн хариултаа тавьдаг ийм айлын хүүхэд бол сурлаган дээр нь ч харилцаан дээр нь ч маш их өөрчлөлт гарсан. Ер нь гарч байгаа яг иймэрхүү хүүхдүүд бас маш олон байгаа. Тэгээд энийг би бүр хайр хүрээд танай подкастэнд ингээд аваад ирсэн. Би бас хараад нөгөө надад аймар гоё санагдсан зүйл юу байсан бэ гэхээр бид нар нөгөө багадаа дурсамж гээл нэг юм дэвтэр нээлгүүлэл хүүхэд болгон бичээл тэгээ яагаад бид нар тийм хийхээ больчихсон юм бэ те. Нэгт хоёрт нь тэгэхээр нөгөө бид нар ингээл хүүхдэд диплом өгөөд байдаг хэрнээ хүүхдүүд өөрсдөө бас юм гоё диплом хийж болох юм байна. Одоо дурсамжийн диплом гэдэг ч юм уу. Энэ сургуулийн юу надад сайхан байв. Би хэнтэй нөхөрлөв. Би хэнээс юу сурав гэд нөгөө аюу гоё бүтээлч санаа санагдсан. А яагаад нэрээ хүүхдүүд тэр жил болгон дуусахад нь тухайн жилийн дүгнүүлээд за чи өөрийнхөө энэ жилийг ингээд гоё дүгнээд хавцас хийчих. Тэгээд тэр хавтсаа ингээ хадгалаад энэ чиний диплом шүү гэдэг ч юм уу тий. Айгуу тийм бид нар нөгөө хүн болгоноос юм сурж болно ингээл хүүхдээ хийсэн юмнаас асар их юм сурж болж байгаа байхгүй тий. Бас нэг хүүхдээ аялын зуны амралтын тэмдэглэл үзлээ. Даалгавар өгөөгүй өөрөө хийж явчихсан. Тэгсэн чинь энэ жил манай сургуулийн хүүхдүүд нэрээ бид нар анх удаага хилийн чанар руу 80 гаруй хүүхэд аваад Солонгос улс руу боловсролын аялал хийлээ. 8 багштай. Тэгсэн угаасаа энэ аяллын зорилго нь өндөр технологи хөгжсөн энэ газруудад ингээ мэргэжлийн чиг баримжаа өгье. Одоо ингээ яг ингээд нэг байшин дотроо байсаар байгаад бүр болохоо байлаа гэв. Тэгээд ингээд өндөр юм харуулъя. Тэнд гол нь гадаадад юм уу ингээ их дээд сургууль ингээд сураад ирэхээр бид нар юу үзэх юм туулах юм гэдгийг үзүүлье гэ. Тэгээд бүр тэндээ очиод Hyundai-гийн их сургуулийн дотуур байранд байрлуулад, English Village англи тосгонд байрлуулад гэх ингээд юм боловсролын аялал хийсэн чинь тэр аялалд явж чадаагүй үлдсэн охин маань байгаа байхгүй бүр айгүй хөөрхөн санагдсан. Тэгээд нөгөө олон зүйл ярьж амжихгүй байх гэж нэг нь аваад ирсэн. Тэгээд манай ангийнхан Солонгос тэнд явж байхад би Хятадд энд явж байлаа. Тэгээд тэр айгүй хөөрхөн. Тэд нар ийм юм үзсэн гэсэн учраас би ингээд зэрэгцүүлээд одоо яг ийм тэд нартай төстэй ийм ойлголтыг аваад ийм дасгал хийгээд ийм газраар орж үзлээ гэх мэтчлэнгээр тэгээд би энэ хол байсан ч гэсэн сэтгэлээрээ хүүхдүүд айгүй хамт байсан тэрийг ингээд яг энэ шиг дэвтэр альбом болгоод үлдээсэн байгаа юм ч гэсэн маш гоё. Тэгээд яг бүтээлч хүмүүсийн хүүхэд бүтээлч байгаад байдаг. Тэгээд нөгөө ном уншаал дэргэд нь уншаад байхаар хүүхэд нь өөрөө мэдэлгүй ном уншдаг гэдэг шиг ингээд яг багш нар яаж хандна, хүүхэд яг л ингэж өснө. А гэр бүлийн хүмүүжил одоо үлгэрлэл ямар байна, хүүхэд яг л тийм байдаг. Тэгээд Дашрамд яг энэтэй холбоогүй ч гэсэн ер нь яг уриалчиж болох байх те ингээд сүүлийн үед багш нарт хандах хандлага бол үнэхээр. Би одоо нэлээд байж болох доод хэмжээндээ хүрч ийн гэж харж байна. Багшийн үнэлэмжийн талаар ч гэсэн бид нар ярилцах хэрэгтэй болсон. Гэтэл одоо энэ дэлхий дээр багшгүй хүн гэж ерөнхийдөө байна уу гээд үзвэл бараг л байхгүй. Аль ч улсын ерөнхийлөгч, эмч багш хоёргүйгээр амьдардаггүй гэдэг байгаа шүү дээ. Гэтэл эмч хүртэл өөрөө багштай л байдаг байхгүй юу? Тэгэхээр багш гэдэг бол гайхамшигтай ажил, мэргэжил, маш ухаантай, тэвчээртэй хүмүүсийн хийдэг ажил гэж бодож байгаа. Яг үнэндээ даалгавраа хийлгэх гэж гэртээ 40 минут те 2 цаг яаж зовсон тухайгаа зовоол ингээл хөгжилтэй болгож бичлэг хийгээл нэг уурлаж бичлэг хийгээл байдаг. Ингээд хүмүүс маазраад өнгөрдөг боловч хэцүү нь үнэн шүү дээ. Хүн болгон чаддаггүй. Тэрийг мэргэшсэн хүн тэнд мэргэжлийн ажлыг хийдэг. Аа тэгээд ер нь яагаад ингээд багштай эсрэгцснээр эсрэг байр суурьтай болсноор яг ямар одоо ашиг тустай юм гэдгийг би бас асуумаар санагдаад байдаг. Харин эсрэгээрээ дэмжснээр ямар үр дүн гарах вэ? Тэгэхээр асуудал тавих бол эрүүл үзэгдэл бүх газар. Одоо жишээ нь та бид хоёрын ярилцлагыг сонсоод миний яриаг ч юм уу таны яриаг ч юм уу шүүмжлээд асуудал тэвшүүлээд гоё яг аргументтай коммент бичих бол байж болох зүйл. Хоёулаа ярилцлагын дараа нь арай удацсан юм уу даа гээд ингээд ахиц дэвшил болоод явна. Аа шууд ямар нэгэн үндэслэл шалтгаангүйгээр зөвхөн өөрийнхөө өнцгөөс хараад зөвхөн өөрийнхөө хүүхдийн үгээр үг хийгээд бусад руу багш руу дайрах нь өөрөө одоо энэ маш олон залуу багш нарыг шантруулж байна. А энэ гэхдээ манай сургууль дээр гарсан юу бол биш кейс болоос яг ийм асуудлаас болоод шантраа гарлаа гэсэн асуудал бол биш. Гэхдээ нэгэнт салбараа төлөөлөөд ярьж байгаа учраас бас ингээд ойлгоосой гэж хүсэж байгаа. Ялангуяа boarding сургуулийн багш нар бол манай сургуулийн багш нар хамгийн сүүлд 9 цаг 30 минут буюу шөнө 21 цаг 30 минут гэхэд сүүлийнхээ хүүхдэд одоо ингээд асуултанд нь хариулаад дуусчих байгаа. Мөн тэвчээрээ та гэртээ харихгүй 5 хоноод тэгсэн хэрнээ ингээд хичээлээ 7 ингээд 7 цаг хичээлээ заана үдээсээс 2 цаг давтлага байх нь. За зарим нь дахиад клубтэй. Тэгчээд орой үдэш хүүхэд юм асуугаад ирэхэд уурлахгүйгээр гарч ирээд юмаа хэлээд өгнө гэдэг бол бас тэвчээр биз. Тэгэхээр энэ boarding сургуулийн багш нарыг бол бүр хайрлах хэрэгтэй, дэмжих хэрэгтэй, ойлгох хэрэгтэй. Ер нь boarding сургууль олон болсноор энэ улсын болон нийслэлийн энэ одоо асуудлыг шийдэхэд бол нэлээд үр өгөөжтэй. Гэхдээ энэ сургуулийг үүсгэн байгуулж байгаа нь ч тэр сонгож хүүхдээ өгж байгаа нь ч тэр айл айл нь нөгөө чанар, стандарт, аюулгүй байдал гэдэг юмыг хаа хаанаа заавал бүр бодолцож байгаарэ гэж хүсэж байна. Манай подкастанд орж байгаа хүмүүс дийлэнх нь янз янзын салбар мэргэжилтнүүд байдаг. Голтуу одоо нэг хүнтэй ажилладаг ч юм уу, нэг хүүхэдтэй тулж ажилладаг, аль эсвэл сэтгэл зүйч байлаа гэхэд тухайн хүний асуудал дээр төвлөрдөг. А боловсролын байгалын удирдлага бас өмнө орж исэн, өнөөдөр дахиад орж ийн. Ямар их ялгаатай байдаг вэ гэхээр маш олон хүүхдийн кейс дээр ажилладаг. А дээр нь тэр бүх хүмүүсийг хооронд нь учрыг нь олуулж, хужрыг тунгааж тий. Тэгээ яг түрүүний хэлдэг бид нар ингээд залуу багш нарыг хамгийн их шантрааж байгаа. Одоо өнөөдөр сургуулийн захирлуудын хувьд толгойн өвчин болсон зүйл бол залуу багш нар одоо ажлаас хашрах хам шинж те одоо ингээд бүр ингээд мэргэжлээ орхиж явах энд хүртэл тулж байгаа. Энэ юунаас үүсээд байна уу гэхээр за залуу багш нар руу ханддаг хандлага байна. Ийм жоохон охинд манай хүүхдийг өгцөн, ийм дөнгөж төгссөн хүүхдээр ангийг авахуулахгүй гэдэг те. Гэтэл харин ч залуу багш нар чинь илүү хүүхэдтэйгээ ойрхон байна. Маш бүтээлч байна. Тухайн хүүхдүүдийг яг анх байгаагаар нь ингээл танилцаал яг тэр болгонд ийм гоё тохирсон шийдлийг гаргаж ирнэ те. Тэр ингээд мэдээж настай туршлагатай багш нарын давуу тал байгаа. Залуу шинэ багш нарын давуу тал байгаа. Тэр эцэг эхчүүд маань энийг нь хараад за энэ залуу багш юм чи хэдүүлээ дэмжье. Энэ маань залуу багш юм чи хэдүүлээ одоо хүүхдүүдээ сайн танилцуулж өгье. Яа тэр магадгүй нөгөө олон кейс харсан багш бол хүүхдийг бараг хараа мэддэг гэдэг байгаа шүү дээ. Хараа за нэг энэ юм байна гэж мэддэг. Тэгвэл залуу багш магадгүй тэрийг харж мэддэг тэр чадвар нь арай бүрэн одоо бүрэлдээгүй байгаа бол бид нар хүүхдийнхаа тухай илүү мэдээлэл өгчээ. За ар гэрийнхээ нөхцөл байдлыг аягүй сайн танилцуулж өгье. За манай гэр ийм ийм нөхцөлтэй, манай гэрээ одоо хөдөө мал дээр байдаг, хотод ирж ийм ажлаа хийдэг хүүхд маань ингээ байдаг учраас энэ тохиолдолд та нэг ингэчээрээ тэ одоо үнэхээр бид нартай холбогдож чадахгүй үе гарч магадгүй шүү. Тэгэх юм бол дараа нь энэ хүнтэй нь холбогдоорой гэдэг ч юм уу. Ингээд нөгөө залуу багш нар туршлагажих хамгийн том боломж нь өөрөө дэмжлэгтэй эцэг эхүүд байдаг. Энэ хүмүүсийн ачаар маш сайн багш гарч ирдэг. Тэгэхээр бид нар залуу багшийг дэмжинэ гэдэг чинь зөвхөн тэр хүнийг бол өөрийнхөө хүүхдийг бас улс оршиндоо сайн багш бэлтгэж өгч байгаа байхгүй юу тий. Ингэж хараасай яа тэгэхээр яалтчгүй сүүлийн үед бол саяны ингээд элсэлт аваад 2024 оны хичээлийн жил эхлэхэд маш олон багш нар багш олдохгүй байна. Одоо ингээд нэмж ачаал авч байна. За сургуулийн удирдлагууд бол бүр одоо хүний нөөцийн эрэлт гараад ингээ явж байна. Энэ юунаас болж байгаа нөхөр нөгөө эцэг эх маань дэмжиж ажиллаж чадахгүй бол маш олон багш нар ингээ ажлын байрнаас гараа явна. Тэгээ их олон сэдвээр сайхан ярилцлаа. Удирдлага хүнтэй ярих бас айгүй өөр байдаг. Яагаад гэхээр маш олон бидний бодолцоогүй олон тэгээ усны фильтрээс эхлээл сургуулийн гадаад талбай завсарлага хүртэл ингээ хараа явдаг их айлын ээж аав хийж явдаг юм хүмүүс байдаг. Аа тэгэхээр Цонхтой цаг подкаст дээр өнөөдөр бид нар boarding-ийн сургуулийн соёлын талаар. талаар ярилцлаа. Цэнцаахан багш маань нэг маш том онцлог бол ялцчгүй нөгөө найрамдал хүүхдийн зуслангаар явна гэдэг бол хүүхдийн бүх талын хөгжилд нь ингээд анхаарч ирсэн хүний туршлага, боловсролын үйл ажиллагааг харж байгаа өнцөг бас их шинэлэг эцэг эхчүүдэд маань бас их өгөөжтэй байсан байх гэж найдаж байна. Тэгээд бид хоёрын нөгөө ярьж байсан хамгийн гол санаа бол Монгол хүүхэд болгон ая тухтай, эрүүл аюулгүй орчинд сурч, тэгээ өөртөө хамгийн тохирсон нөхцөлд сурч хөгжихийн боломжийг бий болгоосай. Boarding school бол зарим хүүхдүүдийн хувьд гоё сонголт. А нөгөө талаар манай улсад байгаа улсын дотуур байрнуудад тавигдах стандартыг бас дээш нь татаж өгөөсэй. Сумын засаг дарга нар хараасай, аймгийн засаг дарга нар хүүхэд ямар орчинд 24/7 байх ёстой юм бэ? Яг энэ шаардлагыг сумын иргэд, аймгийн иргэд сургуулийн захиргаандаа тавиасай гэж бүр хүсэж байгаа байхгүй юу? Яагаад хүүхэд муухай орчинд өсөх ёстой юм бэ гэд. Тэгэхээр иймэрхүү олон сэдвийн тухай ярилцлаа. Цэнцаахан захиралдаа маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээ яг саяны таны хэлсэн шиг одоо бүх сумдын аймгийн одоо хотын гэлтгүй сургуулиуд манай сургуулиас туршлага судлахаар бол ирээд уулзаж болно. Саяхан хүртэл манайд Бээжингийн багшийн их сургуулийн ирж уулзаад за ингээд шийдлэх асуудал ярилцаад явсан. Тэгэхээр бүх тал дээр бид нар угаасаа нээлттэй. Би түрүүн хэлсэн үүсгэн байгуулагч маань өөрөө энэ төслийг Монголд дэлгэрүүлэх зорилготой асуудлыг шийдвэрлэх зорилготой хийсэн учраас аль болох бидний нийслэлийн асуудал, хотын асуудал, үндэсний асуудал шийдэгдэж байвал бид нар баяртай байх болно. Тэгээд boarding сургуульд ажилладаг хүмүүс нөгөө удирдлага гэхээсээ илүү нэг тийм юу гэж хэлэх юм бэ? Нөгөө хүн болгонд мэдлэг зааж болно, мэдрэмж зааж болдоггүй гэдэг шиг те ингээд тавигдж байгаа ажилтан болон удирдлагад тавигдах нэг чадвар бол эмпатигаас гадна мэдрэмжтэй байдал болчихж байгаа юм л даа. Тэгээд нөгөө 24/7 гэдэг шиг хоолон дээр хүртэл зүгээр суухаа больчихдог шүү дээ. <laughs> Яг анзаараад энэ яагаад идсэнгүү? Яагаад шөлөө идэхгүй байна? Мо энэ хоёр муудалцсан уу гэд ингээд сууж байдаг. Тэгээд нөгөө ангийн багш нарын юм уу давхрын багш нарын дуудаж уулзаал. За энэ дөнгөж сая ууртай дээшээ гараа авчлаа гараад ингээрээ халуун ус нь ингээ болохгүй байх шүү гэдэг юм ингээд бүр байнгын тархи нь ажиллаад ингээд явж байдаг болчдөг. Ер нь ийм ч байхаас аргагүй. Ингэж ажиллаж чадахгүй бол boarding сургуульд ажиллаад хэрэггүй. А яагаад гэвэл энэ хүний амь нас эрүүл мэнд хариуцаа явж байна. А дээрээс нь ер нь аль ч байгууллага сургууль ч гэлтгүй манайх ямар ч асуудалгүй гэж хэлж байвал асуудалтай гэсэн үг шүү гэж хэлмээр санагдаад байдгийн. Тэ ингээд нөгөө одоо жижигхэн joke хэлэхэд нөгөө хосын vlog оор төгс осууд гараад ард нь асуудал гардаг гэдэг шиг байхгүй юу. Тэгэхээр нөгөө юм харин эсрэгээрээ boarding ч бай, эс ч бай, улсын ч бай, одоо гадны сургууль хамаагүй сургууль байгууллага хамаагүй асуудлаа ил гаргаж тавиад танилцуулаад танд тохирох тохирохгүй хэлээд саналыг чинь сонсож байгаа тэр газруудыг л сонгож байгаарай гэж хэлмээр байна. Аа тэгээд манай сургуулийн хувьд бол давуу талаа бас яригдахыг одоо хичээлээ. Тэгээд нөгөө зүүн бүсийн захирлууд очиод уулзахад ч гэсэн яг нийслэлийн боловсролын газрын удирдлагууд өөрсдөө бас энэ бүр ингээд жишг сургууль байна гэж хэлж байсан. Тэр бол үнэхээр бас таатай бөгөөд томоохон үнэлгээ байсан гэж би бас бодож байгаа. Тэгээд туршлага судлах тэр бүх хүнд нээлттэй мөн хүүхдүүдэд өгөх гэж байгаа нөгөө бие даалгаж сурах гэж байгаа тэр одоо эцэг эх асран хамгаалагч тэр бүх хүмүүс эсвэл заавал өөрөөсөө хол байх сонирхолгүй хэрнээ цаг завгүй хүмүүс зөндөө байна шүү дээ. За энэ тохиолдолд та тэр өөртөө хүүхэддээ гаргаж чадахгүй байгаа цаг заваа биднээр орлуулж даатгаж үлдээх ийм байх хэрэгтэй. За багш нарын багш ажилтны хувьд бол бид нар background check буюу тэр өмнөх одоо ажил амьдралын түүхийг бол маш сайн судалж байгаа. За гадаад багш нарын хувьд дээр ч гэсэн ингээд тоо гэхээсээ илүү одоо background check нь аягүй сайн одоо байсан одоо багш нарыг олон жилээр тууштай ажиллуулахыг хичээж байгаа шүү. Тэгээд нөгөө чин сэтгэлийг орлох одоо зөв хандлагыг орлох, туршлагыг орлох чадвар гэж байдаггүй гэж чадварыг суулгаж болно. Чин сэтгэлийг суулгахад аягүй хэцүү. Тэгээд энэ одоо манай сургуульд бол миний бахархаж хайрлаж явдаг зүйл бол маш мэдрэмжтэй. Хүмүүс ерөнхийдөө яг салбар салбараа ахалж ажиллаж байгаа. Дээрээс нь чамгүй туршлагатай яг байраа хариуцж байгаа багш маань гэхэд сургуульдаа 6 жилийнх нь 5-д нь байж ах жишээтэй ахлагатайгоо ч мөн адил тогтвортой яг эд аж ахуй хариуцсан маань тогтвортой би өөрөө яг тогтвортой ажиллаж байгаа учраас энэ өөрөө аягүй том өгөгдөл гэж бодож байна. Багш нарын нөөц дээр хэлэхэд бол би тэр нөгөө хэр тогтвортой байдлыг хараарай гэдэг дээр өндөр хувь хэлэхгүй байгаа маань учиртай шүү. Тэ ингээд багш гомсдсон дэлхий даяараа одоо нэг үнэлгээ өндөртэй Финландаас бусад байна уу бараг тийм ингээд багшийн асуудалтай байж байхад тийм тэгж байхад нөгөө 100% тогтвортой байдлыг бол шаардаж болохгүй ар гэр амьдралд маш олон асуудлууд байгаа. Ялангуяа залуу багш нар. Тэгээд харин залуу багш нарт. Нэг олон улсын фестивал дээр явж байхад нэг гадаад аягүй том мэргэжилтнээс сонссон үгээ хэлээд би яриагаа дуусгах гэж бодож байна. Энэ одоо надтай хамтарч ажиллаж байгаа миний залуу багш нарт ч хамаатай. Ер нь бусад багш нарт ч гэсэн бас хамаатай. Нөгөө цалингийн асуудлаас болж ажлаа хаяж байгаа хүмүүс аягүй их байгаа. Үнэ одоогоор ингээд нэг юм жаахан таагүй байгаа нь үнэн. Гэхдээ би нэг цаг зуурын асуудал гэж хардаг. Нэг аягүй том фестивалд орж исэн чинь олимп зохион байгуулж ирсэн нэг хүн ингэж хэлж ирсэн. Улс нь төсвөө анх баталсан шигээ өгөөгүй байна л даа. Гэхдээ яг ажил нь зогсож исэн. Гэхдээ бид нар шантраагүй. Тэгээ би манай багийнхаа ард нь ингээд ажлаа дуусгаад олимпийнхаа ажлыг дуусгачаад дараа нь ярьж исэн. Залуу хүмүүсийн шантрах шалтгаан нь мөнгө байж болохгүй байна гэж хэлсэн. Тэгэхээр бид нар мэдлэг, чадвар, туршлага нэгэнт олоод авсан байхад үнэлэмж бол өсөх нь гарцаагүй. Тэгэхээр шантрах зүйл чинь мөнгө ээж болохгүй шүү. А эцэг эхчүүдэд эсрэгээрээ хүнийг ялангуяа багшийг шантраах шалтгаан нь битгий байгаарай л гэж хүсье. Хийсэн гоё үгүй. Ёстой нэрээ ялцч шантраад одоо багшийг шантраад уйлтал нь одоо гомдоодог эцэг эх харж байлаа. Өөрөө ч гэсэн тэгэж гомдож байлаа. Тэгээд зүгээр яг нэг түүх хуваалцахад миний хамгийн гомдсон тохиолдол юу байсан бэ гэхээр хүүхэд нөгөө аягүй гоё юм хийдэг. Маш гоё юм бүтээл хийдэг. Тэгээд манайх ч нөгөө юм компьютер дээр жижигхэн тоглоомууд хийдэг. Тэгээд хүүхэд нь маш бүтээлч юм хийдэг. Хүүхэд тэгээд дандаа хүн хүргэж өгдөг. Одоо нэг хамаатных нь ах нь ч юм уу эсвэл хааяадаг ажлынх нь жолооч нь ингээд яваа. Тэгээ би нэг удаа за одоо 8 хичээл яваад бид нар дуусчин та сүүлийн хичээл дээр нь ирээд хийсэн юм хараарай гэсэн чинь тэр аав ээж ирээгүй байхгүй. За зүгээр тэгээ явуулчих гээд. Тэгээ би ингээд нөгөө хүүхэд маань нөгөө бусад эцэг эхчүүд чинь бүгд ирээд хүүхдээ хийсэн юмыг хамт үзээд тайлангаа бид нар чинь ингээд тавиад сургалтаа өндөрлөөд явуулж байхад нөгөө хүүхэд маань нэгт эцэг эхгүй байгаа. А нөгөө талаараа одоо юу гэх юм те багш хүний хувьд ч гэсэн би тухайн хүүхдийн ингээд нөгөө эцэг эхдээ үзүүлээсэй гэсэн одоо хөтөлбөр зохиоцсон байгаа шүү дээ. Би уус хэлдэг байхгүй. Заавал сүүлийн хичээл дээр нь ирж үзэн шүү. Энэ хөтөлбөрийн нэг хэсэг энэ ингээд сонголт биш ээ гээд тэгээд ирээгүй байхаар хөтөлбөрөө хүндлэхгүй байгаа. Тэ тухайн багшийн бас хөтөлмөрийг нь хүндлэхгүй байгаа. А хүүхэд гомдож байгаа. Хамгийн гол юм дээр хүүхэд. А тэгээд тэр үед нэг жоохон шантармаар санагдчихсан. Яагаад тэр ингээд хүүхдээ тоохгүй эцэг эх байхад яагаад би хүүхдийн төлөө явах хэрэгтэй юм бэ энэ оронд гэдэг ч юм уу. Тэр иймэрхүү бодлууд одоо ялчгүй залуу багш нарт аягүй их гардаг. Яагаад тэгэхээр энэ хүн ингээд хүүхдийн төлөө би магадгүй хүүхэд нь ингээд 5 пунктээр сайжраагүй байж болно. Гэхдээ 2 пункт сайжирсан. Тэр нь багшийн маш их хөдөлмөр байж болох байхгүй тий. Гэтэл тэрийг нь харахгүйгээр 5 пункт сайжраагүй учраас чи юм уу багшаа гээд хаалга хаягаараа явчихдаг. Тэгэхээр ингээд багш нар аягүй шантардаг. Тэгээ тэр үед нөгөө одоо харамсалтай зүйл юу вэ гэхээр ингээд 60 сайн эцэг эх байхад хоёр тийм эцэг байхад бүр аягүй хэцүү байдаг. Тэгэхээр аль болох асуудлыг шийдвэрлэе, хамтарч ажиллая, хамтдаа энэ хүүхдийг өстой дөрвөн дуугаараа мажиж байгаа хөгжүүлье гэдэг ийм хандлагыг эцэг эхчүүд маань гаргах юм бол өнөөдрийн яг үнэнийг хэлэхэд багшийн цалин маш муу, ачаал маш өндөртэй, төсвийн боловсролын салбарт хуваарилалт маш муу энэ үед одоо эцэг эхчүүд багш нарынхаа төлөө хамт тэмцэж бид нар дараа дараагийн үеэ боловсролтой болгоно. А хэрвээ ингээд хоёр тийшээгээ хараад хоёр дөрвөн дугуй дөрвөн өөр тийшээгээ майжих юм бол манай боловсролын салбар яг ингээл ацан шалаанд орвол гацгаар байгаа байхгүй тийм. Цалингийн асуудал дээр нөгөө хувийн хэвшлийн сургуулиудын багш нарын цалин бас харьцангуй ер нь арай өөр байдаг шүү дээ тийм. Манай сургууль ч гэсэн ер нь тийм. Яавал цалин өсөх вэ гэдг нь бүр тодорхой. Тэгээ тэрийгээ багш нар мэддэг учраас та өөрөө хөгж. Та ингээд Cambridge-ийн сертификатыг level ахиул энэ жил IGCSE авсан бол AS ав тэр тутам тэдэн төгрөг. Та өөрөө сайжраад байвал таны үнэлэмж өсөөл байна. Тэгээд гэхдээ тэр ур чадвар нь яг явж явж уг хүндээ үлдчихэж байгаа шүү дээ. Ер нь бол энэ бас нэг юм тодорхой систем бас хүмүүсийг аягүй сайн юм мотивац болдог юм байна гэж би бас харсан. Тэгээд л дахиад нөгөө эцэг эхийн ойлголцол дэмжлэгийн асуудал нөгөө энэ дээрээ ирээд л тулна даа. Тийм тэгээд хэдүүлээ нэг баг шүү гэдгээ бүр хаа хаанаа л ойлгочихвол аягүй гоё. Тэгээд нөгөө багш нар ч гэсэн ер нь бүгдээрээ та бид хоёр ч гэсэн хэдүүлээ нэг юмыг нэг жаахан эмпатитай хараад оронд нь орж үзээд тавьж үзээд ойлгоход хичээгээрэй. Эмпати чанарт байн гомдгүй ч гэсэн ер нь ихэнхдээ дөхдөг учраас энэ тэр багшийн оронд 7 цаг тасралтгүй самрын өмнө ярьж үзээд гэдэг шиг те ийм зүйл бас зүгээр. Аа нөгөө бас нэг зүйлийг хэлэхээр мартсан байна. Багш асуудал тавиад ярьж байвал эцэг эхчүүд анхаарад сонсож байгаарай энэ танай хүүхдийн асуудлыг ярьж гэнэ гэдэг нь сайн зүйл. Танай хүүхдийг тийм муу гэж хэлэх гээд байгаа юм биш. Энд нэг юм асуудал байна шүү. Та бид нар хоёулаа мэдчих байхгүй бол болохгүй байна гэдэг тухай яригдж байгаа байхгүй. Эрүүл мэндийнх байж болно, сэтгэл санааных байж болно, хорт зуршлынх, сурлагынх те. Тэнгүү чи миний хүүхдийг ингэлээ гэдэг байр суурьтай бас биш. Шантрлын шатыг би ч бас даваад <laughs> гарсан. Аа тийм. Гэхдээ энэ дээрээс дахиад нөгөө нэг сайныг авч үлдчихэж байгаа юм л та. Харилцааны зөрчил бол гарцаагүй юм байна. гэдгийг тэгээд гүтгэх гүжирдэхээс бусад зүйлийг бол хэдүүлээ ингээд даваад гарнаа. Энэ дээр настай багш нар, туршлагатай багш нарын ур чадвар ямар их түшиг болж яваа. Манай сургуулийн энэ удаан жил ажилласан туршлагатай тэр багш нар байгаагүй бол би ч гэсэнд яг тэр үеийг давж гарахгүй нэг тийм гүтгэлэг дайралтанд өртсөн тохиолдол бас байна. Тэгээд тэгэл хүний олон чинь сайнтай муутай учраас хэдүүлээ сайхан зохицоол явна. Тэгээд аль ч тохиолдолд сайн дээр нь фокуслал явъя. Тэгээд тэр сайн зүйл нь юу вэ гэхээр хүүхдүүд. Энэ жилийн хүүхд гаргасан 21 сурагч төгссөн. 17 гадагш явж байна уу. За тэгээд үлдэж байгаа хүүхдүүд маань ч гэсэн яг санхүү, МУИС гээд МУИС-ийн хууль гэх мэт яг нэр хүндтэй гоё гоё ангиудад орсон, дашрамд хүүхдүүддээ хайртай шүү гэж хэлчихье. Гадаадын их дээд сургуулиудад 25-аас 75 хүртэлх хувийн тэтгэлэг аваад ингээд явсан. За тэгээд тэр хүүхдүүдийн хонхны байрт орж байгаа байдал хамгийн сүүлд сургуулиасаа тэврэлдээд харж байгаа энэ байдлыг нүдээр харсан хүн бол ер нь бординг сургуулийн онцлогийг өөрөө эрхгүй мэдрэх болно. Тэгээд заавал бординг сургуульд байх арга албагүй. Гэтэл ер нь бординг сургуульд юм уу ер нь нэг хүн чинь өөрөө нийгмийн амьтан учраас нийгэмшүүлэх алхмыг ямар нэгэн байдлаар заавал хийгээрэй гэж уриалж байна. Өөрөө арга замаа олохгүй бол бординг сургууль бол гарц мөн үү? Мөн дасан зохицох чадварыг ойлгоорой гэсэн зүйлийг хэлмээр санагдаж байна. Тэгээ харилцан дэмжээ явж байхад бас гоё штэ. Монгол хүмүүс өөрсдөө би бол монголчуудыг Монгол үндэстний Монгол улсыг хамгийн шилдэг гэж бол боддоггүй. Гэхдээ би онцгой гэж боддог. Бид нар үнэхээр онцгой үндэстэн. Би хоёр тийшээгээ ингээд улс орн руу хүүхдүүд аваад явж байхдаа монгол хүүхдийн тэр юмыг хурдан сурдаг, тэ юм дасан зохицдог. Тэгэж ингээд юмд хурдан шантардаггүй тэгэх мэтчлэн авьяасыг бүр ингээд гайхалтай биширсэн. Үнэхээр монгол хүүхдүүд бол хайр тутам. А тэгээ монгол сурж байгаа гадаад хүүхдүүд бас аягүй хөөрхөн яг дагаад ингээд ийм монголчсон хөөрхөн байгаад байдаг шүү дээ. Тэгээ хүн л бол хүн тэгээд бүгдийг яг монгол гадаад гэхгүй тэгш эрхээр мэдээж хайрлана. Гэхдээ ялтчгүй л Монголд төрж өссөн хүүхдүүдэд бас ийм онцлог байдаг гэдгийг хэдүүлээ хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээд тэр нь бид нарт бас нэг анзаарэгдсэн зүйл нь бидэнд жоохон дэг журам хэрэгтэй. За ёстой сайхан бид хоёр нэлээн өргөн дэлгэр ярилцлаа. Тэгээд та бүхэн анзаарсан байх нөгөө сургуулийн боловсролын маш олон хэлбэр байдаг. Бид нар тэрийг Цогтой цаг подкастаараа маш олон өөр хэлбэрийг танилцуулдаг. Боловсролын салбарт байгаа асуудлуудыг жигүүр жигүүрээр нь оруулж ирж ярьдаг. Тэгээ яагаад бординг сургуулийн одоо асуудлыг ялцч хөндөх ёстой болсон бэ гэхээр бид нар нэгт хүүхдүүдийн сургууль дээр болж байгаа нийт одоо цогц мэдэрч байгаа зүйлсийг цогцоор нь авч шийдэж чадж байгаа газар бол boarding school гэдэг. Тэгэхээр тэндээс бусад ердийн сургуулиуд, хувийн улсын бүх сургуулиудад сурах маш их зүйл байдаг. Яагаад энэ хүүхдийн нөхөрлөлийг ач холбогдол өгөөд байна уу? Яагаад хүүхдийн харилцааны асуудлуудыг шийдвэрлэхэд маш их ач холбогдол өгөөд байна уу гэдэг бид бас бусад сургуулиуд сонсоод хэрэгжүүлээсэй сургууль дээр хүүхэд хоорондоо хэрэлдээд буудалцсан зүйлийг чухал биш гэж бид нар хэзээ ч авч үзэж болохгүй. Энэ бол тодорхой хэмжээний хүүхдийн хөгжих боломж байдаг. Асуудлаа шийдвэрлэх боломж. А хоёрт болохоор улс орон даяар байдаг дотуур байруудыг бид нар ерөөсөө анзаардаггүй. Манайхад ингээд boarding school хэдхэн байдаг гэж ойлгоод байдаг бол гэтэл бид нар ч одоо ерөөсөө улс орон даяараа хүүхдүүдийг дотуур байранд байршуулдаг. Тэгэхээр энэ дотуур байранд тавигдах стандартыг одоо хайш нь авч явах уу, яаж сайжруулах вэ гэвэл бид нарт бэлгэхний хувийн хэвшлийн гаргаж байгаа ахис дэвшил, хувийн хэвшлийн тавьж байгаа том стандартууд байна. Тэгэхээр бас тэрэлж boarding school-тэй хамтран ажиллах, туршлага хуваалцах ийм гоё нээлттэй байгаад маш их баярлалаа. Яагаад тэгэхээр энэ бас нөгөө би яг тэгж боддог байхгүй боловсролын салбарт хувийн хэвшлийн оруулж байгаа инновацийг маань түр шингээж аваад тэгээд бүгд ингээд стандарт нь сайжраасай. Тэгэхгүй ингээд бид нар өмнө ингээд маш гоё юм одоо ингээд нүдэн дээр бий болтол бид нар ер нь тийм боломжтой гэж итгэдэггүй шүү дээ тий. Түүнтэй адилхан бас сонирхож байгаа аймгийн засаг дарга нар, аймгийн төлөөллүүд, сумын засаг дарга нар байвал бас холбогдож болох нь шүү. Тэгэхээр өнөөдрийн дугаарт маань хүрэлцэн ирж оролцсон Тэрэлж boarding сургуулийн гүйцэтгэх захирал Эс Цэндсайхан танд маш их баярлалаа. Маш хэрэгтэй эцэг эхчүүдэд, багш нарт, хүүхдүүдэд хэрэгтэй маш олон зөвлөгөө өглөө. Хүүхдийн байгууллагад олон жил ажилласан хүний туршлага гэж бас өөр зүйл байд юм байна. <laughs> Үнэхээр нөгөө голыг нь олж мүлжиж бас ярьж чадж байна. Тэгэхээр их гоё байлаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Тэгээ хүүхдүүддээ сурагчдаа одоо хичээлийн жил эхлээд удаагүй байна. Багш нартаа удахгүй болох багш нарын баярын мэндийг танд ч бас хүргэе. Хүүхдүүддээ баярлалаа. Дөнгөж саяхан бас хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. Манай ганцхан зүйлд хариулт өгөөд бас дуусгачихъя гэж бодож байна. Монголд байгаа олон улсын хөтөлбөртэй сургуулиуд, хувийн хэвшлийн сургуулиуд маш олон одоо гадаад руу чиглэсэн валютын урсгал хүүхдүүдийг одоо тий ингээд дунд сургуульд нь гадагшаа явуулах энэ урсгалыг бас эх орондоо тогтоож барьж байдаг хийм одоо хөдөлмөрч хүмүүс хувийн хэвшлийн сургуулиудын хойно байдаг шүү. Улс хувийн хэвшил гэж ялгалгүйгээр бас хүндэтгэж хандаж байвал маш таатай байх болно. Нөгөөх нь олон улсын хөтөлбөртэй гэхээрээ. Олон гадаадыг сурталчлаад эх орноо мартуулчихдаг зүйл биш шүү. Жишээ нь ялангуяа манай сургуулийн хувьд хүүхдүүд маань овоонд чулуу өргөдөг, өглөө ямар үед сүү өргөдөг гэдгийг мэднэ. Ямар одоо байгаль орчинд яагаад сүү өргөө, чулуу өргөө хүндэтгэлтэй ханддаг газар яахдаа тий байгаль орчноосоо яагаад одоо гуйж авдаг гэдэг ч юм уу, энэ бүх ёс заншлыг манай хүүхдүүд бол жишээ нь мэднэ. Би заадаг аа. Тэгэхээр олон улсын мэдлэгтэй гэсэн хэрнээ эх орондоо хайртай, эх орныхоо үнэт зүйлийг мэддэг, одоо үнэлдэг ийм цөөн боловч хүүхдийг одоо бэлтгэхийн төлөө манай сургуулиас эрмэлзээд явж байна. Манай гэлтгүй хувийн хэвшлийн сургуулиуд бол бас маш их хичээж байгаа. Улсын сургуулиуд бол бодлогынхоо өрөөнд угаасаа яг энэ ажлыг гүйцэтгээд явж байгаа. Тийм болохоор боловсролын салбарт ажиллаж байгаа бүх хүмүүст амжилт хүсье. Эцэг эхчүүдэд дахиад хандаж хэлэхэд хэдүүлээ нэг баг шүү. Тэр гоё үгээр дуусгаж байна. Тэгэхээр боловсролын тухай буу халъя цонхтой цаг подкаст маань байлаа. Шинэ дугаар маань та бүхэн таалагдсан бол share лээрэй. Тэгээд уламжлалт ёсоор манай энэ дугаар live stream XR студиогоос та бүхэнд хүрж байна. Тэгээд дараагийн дугаараараа уулзцгаая. Баярлалаа. Баяртай. Баяртай.